Та бүхний өдрийн амгалан гэрээ. Төвдийн төв захиргааны харьяа мэдээлэл гадаад харилцааны албанаас талархлын жилийг тохиолдуулан дээрхийн гигантын 14-р Далай Ламад зориулж түүний өөртөө хүлээсэн дөрвөн үндсэн өргүүд болох хүний үнэт зүйл ба нэгдмэл хүн төрөлхтний ойлголтыг түгээх, шашин хоорондын ив нэгдлийг хөгжүүлэх, төвдийн соёл, хүрээлэн буй орчныг хамгаалах эртний энэтхэгийн мэдлэгийг дахин сэргээх сэдвүүдээр 7 өдрийн туршид үргэлжлэх урчлан бичигдсэн ярилцлагыг та бүхэндээ цуврулаар хүргэхэд бэлэн болсон байна. Эдгээр дөрвөн үүрэг нь илүү инх тайван, хүлцэнгүй зүү зохистой дэлхийг залуу үедээ зориулан бий болох зорилготой бөгөөд уг санаачлах нь дээрхийн гигантын Далай Ламын насан туршийн итгэл зүтгэлийнх нь гол түвэн юм. Дөрвөн үүргийг монгол хэлээр буулгахаар гавж Гантумур, хүний үнэт зүйл нэгдмэл хүн төрөлхтний ойлголтыг түгээх, гавж Лувсанжамц, төвдийн соёл, хүрээлэн буй байгаль орчныг хамгаалах, гавж Нямсамбуу, шашин хоорондын ив нэгдлийг хөгжүүлэх, гэвч Батцэнгэл, эртний энэтхэгийн мэдлэгийг өнөөгийн дэлхийд дахин сэргээх сэдвээр тус тус та бүхэнд хүргэх гэж байна. Сайн байцгаана уу. За би өнөөдөр хүний үнэт зүйл ба нэгдмэл хүн төрөлхтөн гэсэн сэдвээр одоо ярих юм аа. За тэгэхээр нэгдүгээрт нь хүний үнэт зүйл гэж одоо юу вэ? Гэхдээ зэрэг бол мэдээж бидэнд бол маш олон үнэт зүйл байгаа. За гэхдээ одоо хамгийн чухал нь бол хамгийн одоо чухал. А тэгээд дээрэс нь хамгийн одоо нийтлэг одоо нэгэн зүйл бол юу гэхдээ зэрэг бол ажиргалтай сайн сайхан одоо амьдрах эрх чөлөө гэж ингэж одоо эрх чөлөө энэ бол одоо хүний хамгийн одоо үнэт зүйл юм а гэж ингэж одоо ойлгож байна. За хэрвээ хэн нэгэнд ийм одоо эрх чөлөө байхгүй бол тэр хүн хамгийн одоо үнэт зүйлээ одоо алдсан байна гэж. За харин одоо танд ийм боломж байгаа бол та үүнийг одоо энэ бол таны одоо хамгийн одоо үнэт зүйл юм. Тийм учраас та үүнийг одоо хамгаалах хэрэгтэй. Учир нь энэ бол таны одоо хамгийн үнэт зүйл одоо гарцаагүй мөн гэж ингэж одоо ойлгож байна. За хоёрдугаарт нь бол нэгдмэл хүн төрөлхтөн. Яагаад заавал нэгдмэл хүн төрөлхтөн? Тэмээ хүн төрөлхтөн яагаад заавал нэгдмэл байх одоо ёстой юм бэ гэж. За тэгэхээр бол мэдээж одоо бид нар бол одоо нэгдмэл одоо байх хэрэгтэй. Яагаад өгтэй зэрэг бол нэгдгүүрт бол бид бүгдээрээ одоо ад жаргалыг одоо илэрхийлдэг. Ад жаргалтай сайн сайхан байхыг хүсдэг. Зовлон бэрхшээлийг одоо үл хүсэгч. Ийм одоо мөн чанартай. Тиймээс зовлонгүй одоо ад жаргалтай амьдрал бол хүн төрөлхтөн бидний бол нийтлэг зорилго юм. За энэ бол одоо бидний нэгдмэл байхын одоо хамгийн гол одоо үндэс мөн юм аа гэж ингэж одоо ойлгож байна. За хоёрдугаарт нь бид бол одоо нэгэн гэр бүл. За учир нь бид бүгдээрээ одоо нэг дэлхий дээр амьдарч байгаа. Нэг л нараар одоо ивэгдэж нэгэн адил одоо агаараар амьсгалдаг. За өчнөхөн жижиг одоо атом гэтэл протон, нейтрон, электроноос одоо бүтдэг. За тэд харилцсан хамааралтайгаар хамтран одоо оршин байдаг. За манай нарыг одоо тойроод 9 гарыг одоо эргэлдэж байгаа. Тэдгээр ч гэсэн бас одоо хамтран оршиж байгаа. За ингээд одоо аваад үзэх юм бол өчүүхэн зүйлээс одоо эхлээд авраг том одоо нарны аймаг тийм ээ манай одоо галактик эдгээр бүгд ч гэсэн цомороо бол одоо маш олоолаа. А тэгээд харилцсан хамааран хамтран одоо оршиж байдаг тийм ээ. Нэг эсэн доо одоо тэр өчүүхэн жижиг одоо атомын тэр нэг одоо юу гэдгийг тийм ээ нэг цөмөн одоо тойроо дээр электрон, нейтронууд нь одоо ингээд одоо эргэлдэж байгаа ч юм уу. Айд эсвэл одоо нарыг тойроо дэлхий тэргүүтэй 9 гарыг одоо эргэлдэж байгаа. Айд эсвэл одоо галактикийн одоо цөмийг тойроо манай одоо галактик одоо эргэлдэж байгаа. Гэх мэтийн одоо эдгээр зүйлүүд бол цөмөрөө маш одоо хоорондоо одоо ижил төстэй ийм одоо байж байна. Тийм учраас бол охторгуйн одоо хязгааргүй орон зайд бол юунаас ч үл хамааран гав ганцаараа биеэн даасан ийм одоо даан одоо оршиж байгаа тийм зүйл бол нэг ч одоо байхгүй. За тийм учраас хүмүүс бидний одоо амьдрал ч гэсэн бол маш их олон зүйлээс одоо хамаардаг. За ялангуяа бидний одоо амьдрал бол амьгүй зүйлээс одоо хамаарахаас илүүтэйгээр бол амьтэй зүйлүүд буюу одоо бусад хүмүүсээсээ одоо маш ихээр одоо хамаардаг.
Тиймээс бид нар бол хамтаараа сайхан одоо аж төрхийн тулд бол энэ одоо өнөөгийн одоо энэ нийгэм гэдгийг бол байгуулсан. За бас нэгдмэл одоо нэг удирдлагтай байхын тулд бид нар бол төрийг одоо бүтээсэн бий болгосон. За хамтын одоо харилцаагаа одоо зөв зохицуулахын тулд бол бид нар одоо хуулийг одоо зохиосон. За тиймээс бид бол ерөнхийдөө одоо нийгмийн одоо амт тийм хүн гэдэг бол нийгмийн амт юм. За хүмүүс гэдэг бол цөмөрөө одоо энэ нийгмийн хаан одоо эд эс юм аа гэж ингэж одоо ойлгож болно. За нийгэм жишээлх юм бол одоо юу гэдэг юм те улс орн гэдэг бол юунес одоо бүтэх хөөхтэй зэрэг бол өрх айл өрх гэсэн одоо атмуудаас одоо бүтнэ гэж ингэж ойлгож болно тийм ээ. Жишээлх юм бол ямарваа нэгэн бит зүйл бол маш олон одоо жижиг атмуудаас одоо бүтж идэг. Тэр одоо атмууд бол тэр одоо юмыг бол бий болгож байдаг. Тэрнтэй адилхан хүний одоо нийгэм гэдгийг нийгмийг бол одоо айл өрхүүд бол одоо бий болгож байдаг гэж ингэж одоо ойлгож болно. За тийм учраас бол нарны аймгийн одоо нар болон нар болгон тийм ээ нарны аймагт байгаа нар болгон бусдаас одоо хамааран одоо оршдог шиг айл өрх бүр бол тэр тухайн одоо улс орны айл өрх бүр бол бусдаасаа одоо хамааран оршино. Гэхдээ бол яг хүмүүс мэдээж бүгдээрээс нэг одоо айл бол бүх айлаас одоо хамааралтай гэж ингэж бол ойлгож болохгүй. За ийм учраас л бид бол нэг дэлхий дээр одоо хамтран оршиж байгаа. Нэгдмэл одоо хүн төрөлхтөн байх нь зүйтэй юм аа гэж ингэж одоо үзэж байгаа. За гэхдээ энэ нь бол яг хүмүүс дээр бүх улс орн одоо нэгдэн нийлж одоо даяарших хэрэгтэй тийм ээ дэлхийн даяараа одоо ганцхан одоо ус болох хэрэгтэй гэсэн ийм үг бод биш тийм ээ жишээлх юм бол хоёр хөр шайл одоо нэг нэгэндээ одоо дайсагнан одоо орших юм бол тэр бол яавч одоо таатай зүйл биш тийм ээ нэг нэгийг одоо юу гэдгийг тийм ээ тав хэрэгтэйгээр нэг нөгөөгөө одоо ингэж одоо юу гэдгийг эзэгнэн ингэж одоо орших юм бол тэр бол бас одоо тийм таатай зүйл бол биш юм. За харин одоо харилцсан нэг нэгнийхэн одоо эрх ашигыг дээдлээд бие биенээ одоо хүндэтгэн ингэж одоо аж төрөх юм бол хин хиндээ одоо тустай. За тиймээс бидний одоо дээдс өгцөл маань бол юу гэж одоо хэлсэн байдг хөхтэй зэрэг айл хүний одоо амьник цаагалт хүний одоо санаа нэг гэж ингэж одоо хэлсэн байдаг шүү дээ тийм. Түүнтэй адилхан одоо улс орнууд бол харилцсан нэг нэгнийхээ одоо эрх ашигыг дээдлж бие биенээ одоо хүндэтгэн зэрэгцэн оршин тогтнох ёстой. Тийм ээ айл өрх бүр бол үр хөвгтийнхаа ирээдүйн одоо төлөө гэр орноо одоо хайрлан хамгаалж аж амьдралаа хөгжүүлдэг. За тэрэн шиг улс орн бүр бол ирээдүйн хойчийнхаа одоо төлөө тусгаар тогтнолоо хамгаалж улс орноо хөгжүүлэх ёстой. Гэж ингэж одоо үзэж байгаа. За тэгэхээр үүнээс одоо аваад үзэх юм бол хүн төрлөختөн бид бол нэгдмэл одоо нэг одо хүн төрлөختөн байж өөрсдийнхөө одоо үнд цөл болох ажиргалтай сайн сайхан амьдрах энэ одоо эрх чөлөөгөө одоо дээдлж бий болгож ингэж одоо байх хэрэгтэй юм аа. За гэхдээ бид чинь бол яг одоо үнэхэрийн одоо тийм нэгдмэл хүн төрлөختөн байна уу? Өөрсдийн одоо үнд цөлөө бий болгож чадж байна уу? Гэвэл бол энэ бол тийм ч одоо хангалттай биш байгаа тийм ээ. Өнөөдөр одоо хүний нийгэмд бол маш их олон одоо зүү зохисгүй зүйлүүд одоо болсон. Маш олон удаа дайн дажин одоо болж байна. Одоо ч гэсэн одоо зарим газар бол дайн дажин одоо босоор л байна. За зарим газар бол одоо хүмүүс нь эрх чөлөөтэй сайн сайхан амьдрах ийм одоо боломжгүй. За зарим нь одоо бүр эрх чөлөөтэй сайн сайхан ажиргалтай амьдрах нь битгийл одоо ундны усгүй ч одоо газар байж байна. За зарим одоо улс орн нь бол заримийн одоо түмгэлж одоо өөрсөндөө одоо хүчээр одоо нэгтгэх аль эсвэл одоо эдийн засгийн одоо эрх чөлөөг нь хааж боох тэргуутын ийм одоо зүйлүүд бол зөндөө одоо гарч байна. Тийм учраас бол бид нар бол одоо бие биенээ одоо харилцсан хүндэлсэн нэг нэгнийхээ одоо эрх ашигыг дээдлсэн тийм нэгдмэл одоо хүн төрөлхтөн байж өөрсдийнхөө одоо тэр ажиргалтай сайн сайхан одоо амьдрах хүн болж төрөөд нэг тийм сайн сайхан одоо амьдрах эрх чөлөө үнэт зүйл юм бол бид нар бол одоо бий болгож бол чадахгүй байна. Яагаад одоо ийм байгаа юм бэ гэхдээ зэрэг бол үүнд хариулахын тулд бол хүн төрлөختийн бас нэгэн одоо амин чухал одоо үнд зүйлийг одоо ярих хэрэгтэй гэж ингэж одоо ойлгож байгаа. За тэр бол одоо юу байдгийм бэ гэхдээ зэрэг бол асралт инэрэл
одоо хайр хүндлэл юм аа. Энэ бол хүн төрөлхтний одоо үнэлж барашгүй одоо нэг одоо зүйл юм аа. Тэгээ үнэт зүйл гэхээсээ илүү бараг одоо үнэлшгүй одоо тийм одоо зүйл юм аа гэж. Ингээд одоо ойлгож байна. За ягаад өгөхтэй зэрэг бол бид нар бол одоо сайн сайхан амьдрахын тулд бол гадны материалын зүйлийг бол чухалчлаад байна. Та гэтэл бол одоо гадны материалын зүйлүүд одоо байсан төдийгөр бол бидэнд ад жаргал амар амгалан бүрэн дүүрэн одоо ирж байна уу гэвэл одоо гадны юм одоо ямар хурцтай одоо хөгжиж байгаа вүлээ. А гэтэл бол бидний ад жаргал одоо ямархуу хэмжээтэй байгаа вүлээ гэдгийг энэ дээрээс хараад бол бид нар одоо бараг одоо ойлгомжтой одоо байна. Тэгтээ зэрэг бол одоо юу гэдгийг тийм ээ хүмүүс бид нар өөрсдөө одоо хүнээс юу хүсдэг үү? Тэгтээ зэрэг бол бид нар ямарваа нэгэн одоо хүнээс нэг айлд орохтой ч гэсэн тэр айлын одоо хүмүүс бол өөдөөс намайг сайхан одоо ухтаасай тийм ээ. Айлын одоо альбан газар ч юм уу нэг одоо газар одоо айлчлан очихдоо нэг одоо хүмүүстэй одоо уулзахдаа одоо намайг үлэн зөвшөөрөөсэй тийм ээ. Намайг одоо сайхан ухтаасай. Намайг одоо ойлгоосай гэж ингэж одоо боддог. Тэгтээ зэрэг л бүхэл хүмүүс бол ялгаа байхгүй тийм байгаа бүгдээрээ л ажиргаан сайн сайхныг хүсэж байгаа тийм. Нэг одоо ядарсан одоо гуйлахч хүүхэд ч гэсэн хүнээс одоо юм гоохтаа энэ ах одоо тийм ээ намайг одоо загинд зантарч хөөж туулгу одоо нэг юм өгчөөсэй ч гэдэг юм уу. Ийм л одоо байдалтай байж байгаа тийм ээ. Тийм учраас бол бидний одоо бид нар бол одоо юуг одоо өсдөг вэ гэхдээ зэрэг бол одоо хайр хүндлэл а одоо инэрл нэгүсэл тийм асрангуй сэтгэл ийм зүйлийг бол бид нар бол байнгын одоо хүсэж байдаг тийм бид нар ч үзсэн өөрсдөө бол энэ одоо хайр хүндллийн дунд бол бий болсон анх тэгэд бид нар бол эцэг эхээсээ бол одоо юучгүй нүцгэн гар хоосон улаан ялзраа амтлал одоо төрдөг шүү дээ тийм тэгэхэд хамгийн түрүүнд биднийг одоо тосож авдаг юм бол юу гэхтэй зэрэг бол эхийн одоо хайр байдаг. За тэгээд эмчлэр бол одоо биднийг бол эрүүл сар бол одоо сайхан одоо төрүүлчих юмсан. Төрсэн цагаас нь эхлээл одоо эрүүл сар бол одоо байлгах юмсан гэж ингэж одоо бас тосч авдаг. Тэгээл одоо эцэг одоо ах дүү төрөл төрөсд нь бол ингээл одоо тэдний одоо хайр хүндллийн одоо хүчээр хайр инэрлийн одоо хүчээр бол бид нар бий болдог. Ингээд цаашаагаа одоо амьдрал дээр гараад ирэхээ зэрэг бол хин нэгнийг одоо хайрладаг. За тэрнтэйгээ одоо ингээд сайхан гэр бүл болоод үр хүүхдээ төрүүлээд дахиад өөрснөө цаашаа гоо үр хүүхдээ хайрлаад ингээд бол нэг ясан доо одоо хүн төрөлхтөн гэдэг бол ерөөсөө хайр инэрэл нэгүсэлийн одоо үр дагавар тийм ээ тэрний л одоо юм аа. Тийм учраас энэ бол бидний бол жинхэнэ одоо язгуур чанар юм аа. Түүнээс биш бусад зүйлүүд бол хоёр дахь зүйлүүд ээ. Шийдэх юм бол юу гэдэг юм те одоо Аз Европ Африк интерьер юм одоо ялгарахч байдг юм уу тийм ээ Америк интерьер юм одоо ялгарахч байдг юм уу аль нэгэн одоо би тэр тэр төрсөн тим одоо ястан үндэстэн тим одоо арсан одоо юу гэдгийг би одоо цагаан арсан чи одоо хар арсан ч гэдг юм уу тийм эдгээр бүгд бол хоёрдмол зүйл юм аа тийм ээ за мөн одоо би одоо баян чи ядуу ч гэдг юм уу аль эсвэл одоо юу гэдгийг босралтай босралгүй гэх мэт юм одоо зүйлүүд бол дандаа одоо хоёр дахь зүйл юм. Тэгтээ зэрэг бол бид нар бол энэ одоо хоёр дахь зүйлүүдийг бол одоо ингэж одоо яа одоо нэг үндсэн хүний одоо яг тэр язгуур үндсэн одоо тэр үнэт зүйлээсээ бол дээгүүр тавьснаас болж болвол элдв янзын одоо тийм нийгмийн одоо янз бүрийн юмуд бол гардаг. За тийм учраас бол бидний амар амгалантай оршихын одоо гол толгуур бол юу гэхтэй зэрэг бол гол толгоор тэгээ дээрэс нь одоо бидний одоо хамгийн ихэнд дурдсан тэр одоо хүний одоо үнэт зүйл гээд байгаа тэрийг одоо бий болгох хамгаалан хөгжүүлэх энэ зүйл чинь одоо юу хэрэгтэй зэрэг бол асрал инэрл хайр хүндлэл гарцаагүй юм аа. За хүн төрлөختөн бидэнд бол толгомдож буй одоо бэрхшээлүүд олон байна. Тэрний дундаас бол бидний өөрсдийн одоо тухайлан бий болгосон бэрхшээл. За мөн одоо байгалийн жамаараа одоо ирж байгаа тийм ээ одоо байгалийн одоо гамшиг тэргүүтээ ийм одоо бэрхшээл тэргүүтэн одоо ийм хоёр зүйл байна аа. За хүний бүтээсэн одоо бэрхшээл гэдэг бол хүн өөрөө одоо бүтээсэн учраас түүнийг одоо арилгах аргыг ч гэсэн хүн өөрөө одоо хийж чадах нь одоо хэрэгцээгүй юм. За тэгэхээр өнөөгийн нийгэмд бол мэдлэг боловсролоор одоо хаосрсан зүйл бол байхгүй байна.
харин одоо хүний үлдсэн одоо зарим тийм мэдлэг боловсруулаар бол хаоссон зүйл одоо байхгүй боловч хүний үлдсэн одоо зарим аюул занал бол одоо үргэлжлэн одоо орсоор л байна. Жишээлх юм бол одоо цөмийн зэвсэгч гэдэг юм уу гих мэтийн тийм ээ дэлхийн одоо дулаарал энтер гэдэг бол ерөөсөө эцсийн эцс явс оргоод юутэ холбоотой юм хэрэг тэр хүн төрөлхтний өөрсдийн одоо үйл явдалтай одоо үйлдэлтэй холбоотой л гэж ингэж одоо үзээд байгаа. За гэвч өнөөгийн одоо нийгэмд бол тэдгээр одоо хүн өөрсдийнхөө одоо хийж бүтээсэн тэр одоо аюул заналыг одоо баттай арилгах харах зам байна уу гэвэл бас л байхгүй нь бас тодорхой байгаад байна. За тэдгээр одоо гай зовлонгууд бол хүний ухамсарын тэгээд энэ тэр бол эцсийн эс юунаас гарсан бэ гэхээр хүний ухамсарын одоо дотор байж байгаа. Өөрийнхөө одоо амин хувь хийчих тэр одоо өөрийнхөө одоо амин хувь хийчих үзэл хүсэл тачаал, уур, шунал, ялгварлан гадуурхах, атаархах, мөчөөрхөх тэргүүтэн. Энэ одоо муу сэтгэлүүд хүний сэтгэлийн одоо муу чанарууд одоо ихсснээс бол одоо болж байгаа маа, тийм ээ. За нөгөө талаас нь одоо бидний ухамсарын нөө бусдыг эрхэмлэн дээдлэх, асрал хайр, төсвөр төвчээр, сэрэмж, тийм ээ, юмсын одоо шүтэн барилга буюу харилцсан хамааралтыг таньсан бэлэг бэлгүүн тэргүүтэн ийм сайн чанарууд бол улам одоо хаосорч байгаа. Улам багсаж байгаа энээс одоо үүдэж байгаа маа. За тийм учраас бол үзэл онол бүхий зарим одоо шашны тийм ээ ялангуяа буддын шашны одоо сургаалд бол тэр одоо хүний дотоод сэтгэлд байгаа уурыг хэрхэн яаж арилгах вэ? Асрал энерги тэргүүтний хэрхэн яаж одоо хөгжүүлэх вэ гэдэг ийм одоо арга замууд бол дэлгэрэнгүй заасан байдаг аа. За эдгээрт бол анхаарал хандуулах юм бол хүн өөрийн үйлдэл гай зовлонгуудыг одоо арилгахад бол дэмжлэг болж одоо чадах нь эргэлзээгүй юм аа гэж ингэж хэлсэж байна. За тийм учраас бол шинжлэх ухааны үр дүн тийм ээ өнөөдөр бол шинжлэх ухааны одоо үр дүнд анагаах ухаан, байгаль орчин, эдийн засаг, аялал жуулчлал, амьдралын одоо бидний өдөр тутмын хэрэглээ, зам харилцаа тэргүүтний одоо тал дээр бол их тодорхой одоо хөгжил дэвшил бол одоо гарсаар байна. Цаашдагч суулам сайхан одоо хөгжс өрл байх бах. За гэвч бол хүн төрөлхтний өөрсдийн бүтээсэн гай гамшиг бол одоо ч гэсэн хэвээр юм бол орсоор л байна. Зарим ч гэсэн улам бас одоо шинжлэх ухааныхаа одоо ололт амжилтыг одоо дагаад зарим нь одоо бүр улам одоо нарийсаж уламж одоо бүр хэцүү төвхтэй ийм одоо болоод байна. За үүний жишээ нь одоо юу байна вэ хөхтэй зэрэг бол шинжлэх ухаан одоо өндөр хөгжсөн зарим одоо улсад бол нүдний одоо илхэн байгаа хулгай дээрм гимт халдлага хямрал тэнцлүүд хэрхэн одоо гараад байна уу гэдэг тэдгээр бол одоо үний жишээ юм аа гэж. За ялангуяа одоо сэтгэлээс хамаарсан зовлонгууд бол урдийн адил одоо яг ял сэт одоо юу гэдэг тийм ээ гадны одоо юмс үзэгдлээс хамааралгүй дотоод сэтгэлээс одоо хамааралтай зовлонгууд бол урдийн адил одоо яг хэвээрэл одоо байж байна гэж. За өөрсдийн одоо сэтгэл нь бол шунал, уур, хилэн, омог, ата тэргүүтнэр одоо дүүрэх юм бол гадны нөхцөл шатгаан шичнээн одоо элбэг тансаг одоо байлаач гэсэн амьдрал бол одоо ажиргалтай байж одоо чадахгүй. За сэтгэл ханамж асрал энэрл тэргүүтэн ухамс тэргүүтнэр өөрийнх нь одоо ухамсарууд нь амьрлангуй дөлгөөн болсон болохоор гадны нөхцөл шалтгаан элбэг тансаг одоо байхгүй ч гэсэн амьдрал нь одоо аз жаргалаа дүүрэн ийм хүмүүс бол бас зөндөө байна. За эндээс одоо харах юм бол зөвхөн одоо гадны талаас бол аз жаргал бол одоо бүрэн дүүрэн 100% одоо эртгүн байна. Дотоод сэтгэлээс бас ихэнх одоо хувь нь бол хамаардаг юм байна гэдэг энэ нь бол харагдаж байна. За тиймээс хүний амьдралдаа бол аз жаргалтай одоо байх үгүй нь бол голлон юунес хамаарах хөөхтэй зэрэг бол дотоод оюун санааны одоо ялгамжаанаас бол хамаарч байна гэдгээс бол одоо болтох аргагүй юм тийм ээ. За бидний одоо биений зовлон арилгах тал дээр бол шинжлэх ухаан өнөө хүртэл бол агуу их зүйлийг одоо бүтээсэн цааш ч гэсэн бүтээсээр байх бүтээсээр ч байна. За харин сэтгэлийн одоо зовлон бэрхшээлийг зөвхөн бодол санаанд одоо тулгуурлан одоо арилгах боломжтой. За тиймээс хүний энийг одоо яаж арилгах юм бэ гэхдээ зэрэг бол хүний хайр энерл тэргүүтний үн цэнийг улам өндөрт өргөх нь өргөж ингэж энийг одоо хөгжүүлж байж л арилгана. Тийм учраас бол хүний одоо энэ одоо хайр энерл тэргүүтээ энэ одоо үнэт зүйлүүдийг бол одоо өндөрт одоо өргөх нь бол хүний нийгмийн одоо амар амгалангийн хамгийн чухал нэгэн одоо үндсэн суурь одоо юм аа. За өнөө үед бид одоо шинжлэх ухааны талаас буддын одоо сэтгэл судлал анхаарат ялангуяа хүний нийгмийн одоо сайн ёс суртахууны суурь болох үз бусад одоо зүйлүүдийг ч гэсэн анхааран үзэх одоо хэрэгтэй.
гэж ингэж одоо ойлгож байна. За яагаад ингэх хэрэгтэй юм бэ гэхдээ зэрэг өнөөг хүртэл одоо шинжлэх ухаанд бол авах гэх юм ойлголт байсангүй. Асрал энерги төргүүтээ сэтгэлийн үн цэнийг бол төдийлөн одоо өргөмжлөн үйлдсэн юм алга. За гэвч одоо шинжлэх ухаан гэдэг бол хүн төрөлхтний сайн сайхны төлөө гарсан юм болохоо зэрэг хүний нийгэмд одоо чухал хэрэгтэй байгаа. Тэр шинжлэх ухааны өөрийнх нь одоо хүний нийгмийг сайн сайхан болгох тэр зорилгод нь бол нийцсэн ийм зүйлүүдээс бол заавал одоо нүүр буруулаад байх бол шаардлагагүй байхаа гэж ингэж одоо бодчихно. За тийм учраас бол эртний одоо энтхийн нийт тогтсон таалууд онцгойлон одоо буддийн сургаалаас номлосон одоо ухамсарын ойлголт түүнийг хөгжүүлэх арга барил нь болоод ихэд нарийнсан одоо байдаг. Тийм учраас бол одоо байгаа дэлхийн нийтийн одоо босралын арга барилын одоо дотор багтж байгаа тэр сэтгэл судлалын одоо салбартай үнийг одоо хослуулаад ингээд цааш нь одоо хөгжүүлээ явах юм бол хүний нийгэмд бол бас нэгэн одоо хөгжилт дэвшил олд амжилтыг одоо ашиг одоо авчир чадах байхаа. За мөн одоо нийт хүн төрлөختний дотоод сэтгэлийн одоо зовлон арилгах ба за амар амгалан одоо бүтээхэд бол тусалж чадах онцгой нэгэн нөхцөл одоо болох юм аа. За тийм учраас түүгээр одоо байгаа босрлын одоо арга барил их ч гэсэн улам одоо тэг ялангуяа хүмүүнийг одоо хүмүүжүүлэх тэр одоо арга барил их ч гэсэн улам одоо төгс төгөлдөр болгож баяжуулахын төлөө бол шамдан хийжээж хүний нийгмийг одоо зөв сайн явдлаар одоо хоосруулахгүй байх нь бол буддийн шашинтан хүмүүсийн одоо үүргэн үе юм аа гэж ингэж одоо ойлгож байгаа. За тэгээд өнөө үед бол шинжлэх ухаан болон техник технологийн хөгжил одоо нэвтрээгүй хүний тийм одоо хүний амьдралын одоо хэсэг гэж бол бараг одоо байхгүй болсон. Та шинжлэх ухаан бол бидний амьдралын дотор бол хичнээн их одоо байр суурь одоо эзэлсэн байгаа нь бол тодорхой байна. За гэвч одоо бид бол яг шинжлэх ухааны одоо зорилго нь юу вэ? Шинжлэх ухаанаар бид одоо альва хэрэгцээгийн одоо бүтээж буй эцсийн одоо үр дагавар нь ямар байгаа вэ гэдэгт бол сэтгэлээ одоо хандуулах нь бас одоо зохистой байхаа. Тэ мэ? За мөн одоо энэ одоо 20 дугаар зууны эхэнд бол 20 дугаар зууны эхэн үед бол хүмүүс юу гэж бодож байсан бэ гэхдээ зэрэг бол шинжлэх ухаан одоо их дүгэн дэлгэрчлээ. За энэний одоо энэ бол одоо юу гэдгийг шашны одоо сүсэг бишрэлт бол хүчтэй сөрөг нөлөө үзүүлнэ гэдэгт одоо итгээчин хүмүүс бол маш одоо олон гарч байсан. Гэвч яг өнөөдрийн одоо байдлаараа ялангуяа одоо энэ 21-р зууны одоо эхэн үе гэхэд бол нийтийг одоо амар амгалан одоо нийтийг одоо амар амгалантай байлгах ийм одоо юу гэдгийг хүний одоо тэр одоо явдал. За тэгээд мөн одоо илүүтэйгээр бол сэтгэл судлал болон үзэл онол бүхий зарим одоо шашны одоо онолууд бол өртөөс ч одоо тийм ээ шашны дотор байгаа тэр сэтгэл судлалууд тэгээд мөн одоо үзэл онол бүхий одоо эртний зарим одоо шашны онолууд бол өртөөс илүү одоо хүмүүсийн анхаарлыг одоо татах болж одоо татж байгаа нь бол одоо бас харагдаж байна. За тэгээд энэ бол одоо миний одоо өөрийн одоо дураараа ярьж байгаа зүйл биш юм аа. Энэ бол дээрхийн гинт Далай багшийн одоо сургаал юм. Тэгэхдээ зэрэг бол нэгдүгээрт хүний одоо үнэт зүйл ба нэгдүгээр хүн төрөлхтний ойлголтыг түгээх. Хоёрдугаарт нь шашин хоорондын эв нэгдлийг одоо бэхжүүлэх. Гуравдугаарт бол бүх одоо бүх нийтийн одоо соёл болон хүрээлэн буй байгаль орчныг одоо хамгаалах. За эртний энтхийн одоо мэдлэгийг бол дахин одоо сэргээх гэсэн энэ дөрвөн зүйл нь бол Далай багшийн одоо өөртөө хүлээсэн дөрвөн одоо үндсэн үүргүүд юм байна. За эдгээр дөрвөн одоо үүрэг нь бол илүү их одоо их тайвч харилцсан бивээсээ одоо хүлээн зөвшөөрч хүндэтгсэн зүй зохистой дэлхийг бол дараа үеийн одоо залуучуудаа зориулсан одоо бий болгох ийм одоо зорилготой. За тэгээд энэ одоо уг санаачлага бол дээрхийн гигантэн одоо 14 дугаар Далай Ламын насан туршийн одоо ихтгэл зөвтгөлийнх нь одоо гол зорилго одоо юм аа. Сайн бацхан уу? Намаа Нямсамбуу гэдэг. За би дээрхийн гигант Далай багшийнхаа сургаал үүсгийн талаар за түн дотроос Далай багшийн энэ шашин хоорондын ойлголцол шашин хоорондын хүндлийн талаар ярьсан одоо санаачсан энэ зүйлсийн талаар өөрийнхөө дуулж ойлгож мэдсэн зүйлсийг хуваалцъя гэж утсан юм аа. Ер нь шашин хоорондын ойлголцол нэгтрэл гэдэг бол Далай багшийн энэ дөрвөн үүрэг гэж ярьдаг зүйлийн нэг юм.
За дөрөн үүрэг гэдэг нь бол талаа өгч юу н за энэ насаа нэг бүл бүтэн насаа оо шашны хэлээр бол үүс гэж хэлдэг л тэ. За зориулсан тэр хол үүс нь бол ийм дөрөн зүйлд би одоо өөрийнхөө амьдралыг зориулж нөгөө талаас хэлэх юм бол шав бид нарт оо ойлгуулах гэж хүргэх гэж хичээж явжээ гэж альцсан. За тэр дөрвийн нэг нь бол одоо энэ шашин хоорондын ойлголт зүйлийг тэгэл би тайн дэлгэхэд түүхийн төлөө энэ одоо ухамсарт амьдралаа зориулаа гэж альтаж. Тэгэхээр яг уу сонилдоо далаа өгш бол өөрөө 1930-аад оны үед тухайн үед дэлхийд одоо орхигдж гээгдсэн байсан төвтийн өндөрлөг бүхэд газар одоо төрсөн за бурхны шашны гэлгийн урсгал гээд нэг урсгалын одоо тэргүүлэгч юм уу одоо ийм тэргүүн лам тэгсэн атла өөрөөр хэлбэл одоо шашны бүр нэгэн урсгалын ийм тэр урсгал дотор үнэмлэхүү хүндлэгдэх хүн атла одоо зөвхөн миний урсгал манай урсгал хамгийн дээр та бүх сайн сайхан зөв зөв зөвхөн манай шашинд байна. За бусад шашнууд бол оо сайн зүйлгүй гэж ярихын оронд харин энэ сайн зүйл зөв сайн сургаал үнэт зүйл итгэл үнэмшил сайн сайханд итгэн гэдэг маань оо бүхэл шашинд за бүхэл шашинд ч гэлтгүй энэ бол ер нь хүн төрөлхтний түгээмэл нэгэн баялаг юм байна гэдгийг бид нэр хүлэн зөвшөөрч энийг оо ойлгохын хэрэгээр оо шашин хоорондын нэгдэл ойлголцол маань илүү өргөн дүрт болж ирэх юм байна гэж талаа өгшөөлтэй таа. За энэ ямар учиртай юм бэ гэхээр оо миний бодлоор дэлхийн түүхийг харж байхад оо уул нь бол ямар ч шашин байлаа гэсэн миний бодлоор хүн төрөлхтний сайн сайхны төлөө үйлчлэх ёстой. Ямар ч шашин байлаа гэсэн хүн төрөлхтөн. За түүнд итгэж үнэмшдэг хүмүүстэй сайн сайхныг л авчрах ёстой л. Тэгтэл харамсалтай нь бид нар мэдэн түүхээс арч яхад дэлхийн түүх нь шашин хоорондын дайм байлтаа 100-100 дамсан дайм байлтаа одоо болж энэ дайнд бол харамсалтай нь одоо маш их олон хүн өрөгдөж энэ дайн нь бол хамгийн үнэн ядалттай хамгийн харгас дайн байсан байдаг. Тэгэхээр энэ юунаас болоо гэж бодохтойгоо зэрэг за энэ бол ер нь хэдийгээр шашин болон сайн сайхныг номлоод итгэж үнэмшдэг хүмүүстэй зөв сайныг ясвартхныг номлодог боловч нөгөө талаас та магадгүй ихтэй шашны буруу хэсээ илүүтэйгээр хит тойшрсан үзэл хит тулгар үзэлтнүүдэд төрдөг нэг эндүү бодол бол бүх сайн сайхан зүйлийг зөвхөн манай шашинд байна гэж энэ төрх тийм ээ. Сайн сайхан болгоны зөвхөн өөрийн шашинда одоо өмчлөх. За ингэж бодсноро улмаар бусад шашныг бол асар их үцэн ядах. Өөрийнхөө шашныг хэд дээгүүр тавих. За дээгүүр тавих гэж мэдээж яг шашинтан болон өөрийнхөө шашны дээгүүр тавилгүй явах л дээ. Гэхдээ нөгөө талаас энэ чинь үзэл онлын ялгаа байхасаа гадна энэ ялгаатай. Энэ ялгаатай үзэл онол нь бол энэ илүү зүй юм а гэж харж байна. Гэхдээ ясвартхууны хувьд за зөв сайныг сурахын хувьд бол энэ зөвхөн нэг шашны өмчгээсээ илүүтэйгээр хүн төрөлхтний түгээмэл зүйл байна гэж л ойлгож мэдэх юм бол сайн хүнийг зөвхөн өөрийн шинтэй л өмчл одоо хамааруулж бодох. За бусад шашинтнуудыг тэр чигт нь муу гэж бодох. Энэ хүчин ядалтлын одоо ааг буурах одоо дөлн буурах ийм юм шиг л надад бодогдоод дандалаа өгшөн юмнуудыг харахад нэг ялангуяа
2011 онд байна уу та Далай багшийн оо хевлүүлж бичсэн энэ шашнаас чандад буюу гэж шашнаас оо цаашаа буюу хүн төрөлхтний түгээмэл яс суртгон билүүд оо иймэрхүү нэртэй нэг ном байдаг. За би номынхын нэрийг нь ялангуяа Монгол орчуулгын нэрийг би яг сайн мэдгүй. Гэхдээ ол санаа нь бол шашнаас цаашаа илүү хитээдсэн гэсэн. Шашнаас хитээдсэн. Тэгэхэд одоо дэлхийн хүн болгонд хөрөх ёс суртахуун гэсэн ийм ном бичсэн. За энэ номын гол үзэл баримтлал бол шашин бол байлгүй яг бай. Дэлхийн олон үндэстэн, ястан, улс гүрэн байдаг луга адил. За голч ихтэй энэ уугуул нутаг орныхоо уламжлал шашин шүтлэгээс одоо энэ орчноос хамаарад гэр бүлийн орчноос хамаарад бид нар дийл ихтэй өөр өөр шашныг шүтгэх хэлбэг байдаг. Жишээлбэл арабын орнд төрсэн ямар ч хүн байлаа гэсэн дийлээ тохиолдолд исламын шинтаа болох магадлал өндөр байдаг юм уу та. Жишээлбэл гэх мэтэл за энэ итгэх төрсэн хүмүүс бол хиндүү шинтан болох магадлал өндөр. Гэхдээ эдгээр шашин байна. Эдгээр мань ялгаатай хүлэн зөвшөөрнө. Гэхдээ энэ шашнаас илүү бид нар дээр байрлуулах ёстой зүйл маань илүү дагаж мөрд хүндлэх ёстой зүйл маань бол түгээмэл нэг зүв буруугийн талаар ойлголт. Түгээмэл нэг жишээлбэл бивэнийгээ хүндлэх юу гэдэг юм бэ? Хулгай хийж болохгүй. Хүний амийг хөнөөж болохгүй. Энэ маань хамгийн шугам хамгийн одоо суурнд байх хста итгэл үнэмшил юм биш үү те өөрөвлөл шашны итгэл үнэмшлээсээ илүү хүн цэнтэй итгэл үнэмшил нь бол нийтийн ясвардаг юм аа гэж багшаалцсан. Тэгэхээр энэ бол нөгөө талаасаа бурхны номондоо ч гэсэн ийм л те бурхны номондоо бол за түмэнгийн буюу одоо уламжлалт хэлээр тийм ээ нийтийн ясвардаг юм гэж. За нийтийн ёс суртахуун гэдэг бол бүр суурнд нь байж ах хэвээр мөрдлгүүд. За энийг мөрдөж чадаж гимэн үүн дээрээ нэмээд оо шашны нийт усын ёс суртахууны мөрдлгүүдийг мөрдөх ёстой ба. Нийтийн ёс суртахуунаач мөрдөж оо дагаж чадахгүй байх юм бол тийм ээ. Оо мөн чанараар амлалтгүй гэж шашны одоо уламжилт нэр нөтгөлтэй араншинжи санаа мото ерөөсөл улаасаа буруу зүйл гэж нэг байх. За шашны аливаа нэгэн цаазаар хүнийг хоригдсан зүйл гэж байх. Тэгэхээр энэ алиг нь илүү хүн төрүүлж мөрдөх ёстой байх юм бол мөн чанараасаа буюу улаасаа буруу зүйлсийг хийхгүй байх. Улаасаа зөв зүйлийг дагаж мөрдөх нь бол илүү толгондоо сөөрөнд байх хэрэгтэй зүйлс. Нөгөө талаар энийг оо нийтлэг зүйл юм байна гэж харахтайга зэрэг жишээлбэл оо би бурхны шинтэн хүн байлаа гэж бодоход энэ христийн шинтэн хүн байсан ч гэсэн энэ зөв сайн явталтай байна да. Энэ үннийг ярьж байна да. Энэ буруу үйлдэл хийхгүй байна да. Энэ шашныхаа сургаалмыг дахаад оо шил бурхны шинт бид нарт л яриад байдаг шиг яг ижилхэн 10 хар нүглийг хоригдлж чадаж байна. Энэ маань мундаг сайн байна гэсэн ийм хүлэн зөвшөөрөл бол хэрэг бидэнд байх юм бол шин хоорондын ойлголцол бие биендээ илүү ойртох нь хүлэн зөвшөөрөх нь илүү оо хэлбэр төхөм юм уу та гэж би бодож байна. За өөр одоо далаа гүш ингэж айлцсны цаад одоо шалтгаан ч гэсэн бурхны шашны үндэслэгч шагжмууны бурхан гэдэг тийм үү Готама Будда мөн аль дахтаа юу гэж альцсан байт юм бэ хэр ер нь миний шашныг та бүхэн авахтаа ажиглаарай шинжээрээ за тэгэхээр үнэнд нийцэж байх юм бол аваарай гэсэн юм тиймэрхүү утгатай яг одоо махчилсан орчуулгаас биш л тэг ерөнхий санаанууд нь оруулах юм бол нэг иймэрхүү санаа байдаг. Миний сургаалмын өрөлийн миний шашинд нэг та нар ажиглаж, шинжиж, судлаарай.
өөрлөл хянараа гэсэн. За ингэж хянаад хэрвээ үнэн зөв нийцж байх юм бол авахтаа өнгө. За энэ юу хэлж байна гэхээр шашин л байх юм бол өөрлөл бурхан бүдэл хэлсэн байх юм бол шууд үнэн гэд итгэх албатай биш гэсэн санаа байгаа юм л да. Юу гэхээр бурханы хичнээн сургаал байлаа гэсэн. Хичнээн бурханы шин байлаа гэсэн энэ зөв буруу юу гэж түгээмэл нэг бар шашинд ч харгалцахгүй нэг ийм оюун ухаанаараа бид нар бурханы шашнаа хянах тэнсэх учиртай гэсэн. Яг энэ бурханы бурхан багшийн сая хэлсэн энэ үгийг тайлбарлаад манай одоо шармалгайтны шишний үндэслэгч Богдламын лэгшидний буюу сайтар номлын зүрхэн гэдэг нэртэй номд бол төв дэлгэр нь бол тартагна димами бир би ийгоотэй гэж нөгөөд л тэгэ нүгэх тэгэхэр нэтсийн дүндээ хэр үгүй шинжлэлээр ажиглах хэрэгтэй байна гэсэн юм уу. Тэгэхэр үгсэн санаа гэхээр эргэл дахиад бурхан бүддэ хэлсэн байна уу? Богдлам хэлсэн байна уу? Гэвэл миний шашны сургаал гэж шунхаасаа илүүтэйгээр хэр үгүй ажиглалаа. Хэр үгүй ажиглалаа. Тэгэхэр тэр шашнаасаа ч илүү гарсан логик эргэцүүлэл тэр үнийг ажиглах хэрэгтэй гэсэн. Шашнаасаа ч давсан бас ёс суртахууны түгээмэл нэг үнэлэмжээр түгээмэл нэг одоо зүв буруу ялгах ухаанаар бид нар шашны үрийг нь ажиглах хэрэгтэй гэсэн. Ийм санаа байна уу гэж бас бодоод байна л дээ. Тэг ийм санаа байдаг болов. Тийм болохоор талаа уу шалтгахтаа ер нь шашнаас хитийдсэн юм. Тэгэхэд нэг гэдэг маань ерөөс шашнасаа л дээгүүр бид нар ёс суртахуунаа тавих хэрэгтэй байна. Шашнасаа дээгүүр бид нар хүн хүнээ хайрлах сэтгэлийг тавих ёстой байна. Тэгж чадаж юмэн бид нар яшин хоорондын дайм байлтаа үл ойлголцол хэрхэн гарах вэ гэсэн ийм оо санааг зүгээр нэг удаа ярьсан биш, үгийн дайланд хэлсэн биш. Ийм үзэл санааг гаргаж санаачилж түгэн дэлгэрүүлж одоо таян дэлгэхэд түгэн дэлгэрүүлэх гэж хичээн зүтгэдэг. Тэгэхээр миний бодлоор Далай багшиг өөрхөө багш гэж одоо сургаал үхийн сонсдог хин хүмүүс. Одоо надад бодогдоод тийм бид нар ингээл Монголд ч юм уу Далай багш ирлээ гэхэл тэгэхээр л хөөл хурдан л олочоол нэг юм айдис авчих юмсан, үрлийн үртэй тавих юмсан, зангааг нь авах юмсан гэж их тэмүүлцээд. За мэдээж би өөрөө бурхны шин тахын надаа бас итгэл хүмүүшлийн байдаг болохоор би бас багшаасаа айдис авахыг одоо тэр үрл зангааг нь авахыг хүснэ л дээ. Гэхдээ миний боддог зүйл бол тэрнээс илүү эрхэм зүйл нь тэрнээс илүү үнцэнтэй зүйл нь бол Далай багшийн сургаалыг сонсох, унших, ойлгох, за мөн тэгэд эргэцүүлэх. За тэгэд энэ нь үнцэнтэй хэрэгтэй санагдах юм бол зүгээр нэг сайхан юм даа гэд өнгөрөхөөс илүүтэйгээр үнийг өөрийн зүрх сэтгэлтэй авах, хэрэгжүүлэх. Энэ л их чухал юм уу таа гэж бодох. Тэгэхээр манай Монгол оронд бурхны шашин дэлгэрээд одоо гурамтай дэлгэрсэн гэж хэлдэг. Ний ялангуяа сүүлийн үеийн энэ археологийн олдуурууд за булган орчмоос олдож байгаа энэ археологийн олдуурууд бол манай эртний 7-р зуунтай холбоотой бурхны шашны маш тодорхой олдуурууд бол их олдож эхэллээ. Өөрөлдөл шинжлэх ухааны баталгаа нотлогоотойгоор 7-р зуун буюу отоогоос 1400 жилийн өмнө Монгол бурхны шашин нэлээн өргөн дэлгэрч байсан гэдэг нь бол батлагдаад ирж байна л да. Тэр үеэс ахуулаад өнөөдрийг хүртэл монголчууд бидний зүрх сэтгэлд одоо лоожин мэт чиг баримжаа болж зүв буруу ялгаж салах сургаал номд бол бидний сонсож үзсэн үлгэрийн далаа, муур багш эдгээр бүгд төр бурхны шинэ сургаал ном дотор байдаг үлгэрүүд л
би тэр тулаавар ардын үлгэр мэт болсон. Тэгэхээр уламжлал бурхны шашинтай боловч за нөгөө талаас энэ хүмүүсийн итгэл үнэмшлийг хөндлөх шүтэн бишрэх эрх тийм энийг хөндлөж бид чинь гурван саяулахна шүүд. Тийм болохоор бурхны шинтэнч бай, исламын шинтэнч бай, христийн шинтэнч бай, зөөр шинтэнч монголчууд бид нар хоорондоо бие бинийгээ хүндлэн хайрласаа. Ойлголцоос. За сургаал ертөнцийн үзүүлэл баримтлахаа талаар мэтгэлцэж болох байх л та. Гэтэ энэ мэтгэлцэл маань үннийг ойлгын мэдээ гэсэн ийм ирмэлцлэр л жигүүрлэх ёстой болохоос ш. Нэг их муу хүцх юмсан. Нэг их зөвхөн давх төдий ялах төдий биш. Харин үннийг бүгдээр хамтаа ойлгын мэдээ гэж. За ингэж мэтгэлцэхгүй байлаа ч гэсэн ерөөсөл хүнийхээ хувьд Монгол үндэстэн, Монгол хүн, Монгол Монголын иргэн гэдгийг хавьд би биенийг хайрлаас. Энэ шашин гэдэг маань бол та хэлээд нь мэдээж нийтийн ясвар том буюу бие бие хүндлэх хайрлах гэдэг сэтгэлээс дээр гардаг зүйл биш. Харин эсэргээрээ ямар ч шашин байлаа гэсэн. Бурхны шинж, христийн шинж, исламын шинж бидний бие биенийг хайрлах сэтгэлийн маань улам дэмжиж, улам хөгжүүлэх ёстой юм л сургаал амлал байх ёстой болов. Тэгэхээр би эргээд та талаа өшин энэ ном сургаалыг ботход эргэл одоо багшийнхаа хүндлэх ойлгох ийм бодол тавтан тавтан төрөх юм да. Тэгээд үн цагаа зарцуулж энэ бичлэгийг үзсэн та бүхэнд баярлаа гэлээ. Hello, my name is Luvsanjamts. I am teacher at Gantumur Monastery in Mongolia. I hope you are staying safe and very well during this global pandemic. I would like to thank everyone here in this video conference for attending. The subject I will be talking about is debate in the Mongolian environment and His Holiness Dalai Lama's speech protecting the environment. Then I will be reading it in Mongolian. За ингээд би Дэлхийн гэгэн далаа багшийн дүүрэн үүргийн нэг болох байгаль орчны аюулгүй байдлын төлөө талаар та бүхэндээ санал солилцох тусандаа баяртай байна. Миний ярих зүйл бол Монгол орны байгаль орчны нөхцөл хийгээд мөн одоо төвдийн байгаль орчны нөхцөл төдгөөртэй холбоотой Дэлхийн гэгэн далаа багшийн аль дүр юм аа. За Дэлхийн дулаар албаа усны нөөцийн хомсдол ихсэж байна. Үүний эсрэг бид юу хийж чадах вэ? Ийм асуулт байна. За дэлхийн уур амьсгалын өөрчлөлтөнд хүн төрөлхтөнд нийгмийн гарц олохыг шаардаж эхэлж байна. Хүмүүсийн хэрэглээ ихсэний хэрээр байгалийн гамшиг ихсэх тань тодорхой болов. За энэ бол усад улс оронд бол нэлээд харамгийн дэлдэж эхэлсэн. За хүн ам зэрэг оршдог төв тэгэд Монгол зэрэг уламжлалт ийм байгаль орчны хамгаалдаг соёлтой улс орнууд ч гэсэн цэвэр усийгээд агарын бохирдлын талаар асуудал үүсэх боллоо. За хүн төрөлхтөн байгаль хамгааллын олон арга замыг эрэлхийлж байгаа бөгөөд бүдний шашны итгэл үнэмшилж гэсэн түүнд нөлөөлөх арга замын бас нэг нь болж байгаа юм аа. Энэ талаар Дэлхийн гэгэн далаа багшийн дөрвөн үүргийн нэг болох байгаль орчны аюулгүй байдлын талаарх айлдвар анхаарлыг татж байгаа юм аа. Далаа багш хэлэхдээ өрөндөд хүн төрөлхтөн гэж ярихдаа ихэвчлэн бидний одоо байгаа хүмүүсийн үеиг бол хэлдэг. А өнгөрсөн үеийн хүн төрөлхтөн бол аль хэдийн алга болсон байдаг. Гэсэн хэдий ч хариуцлага дараа үеийнхээ төлөө өргөлж анхаарал хариуцлагыг шаарддаг юм а. За одоохондоо бид бол аюултай нөхцөл байдал бол ирээгүй байна. Гэсэн хэдий ч болов үүний ирэх аюулыг бол бид өөрчлөлт сэргэлэх ёстой юм а. За барууны үзэл санаа зөвхөн өнөөгийн одоо хүн төрөлхтний практик арга талыг авч үздэг бол бүддийн сургаал нь бол ирээдүйд бий болох дараа төрлийн тухай мөн одоо хойч үеийнхээ тухай илүү санаа тавьдагт хоршиж байгаа юм а. За бүддийн шашны практикт бид хүчирхийлгүй байх, за тэгээ золон зүдгүүрийн эзлэх гэсэн санаагаар үргэлж залбирч аливаа үлсийг бол гимтээхээс үргэлж зайлс хийдэг ийм заншилтай. За мод цэцэг тэргүүд нь бол оюун ухаантай
зүйлүүд биш ээ. Гэсэн хэдий ч түүнд бүдний шинтүүд хүндрэлтэй ханддаг. Тийм учраас хүндрэлтэн байгалийн дээд төлөө тэдгэрийн одоо нийцлэлийг өөр харилцахын төлөө бүдний сургаал дотор бүдний түүний амьдралын өдөр тутмын одоо бодол санаа дотор үргэлж явж байдгаа гэдэг бол ерхингийн бас альдаг юм аа. За Арктикийн мөсөн уул хэрхэн өвөө болж байгаа, Латин Америкийн орнууд игээд Японд хүчтэй хар шуур болж, үер болж байгааг бид мэдээллийн хэрэгслээр байн сонсдог. За дэлхийн дулаарлын талаар бол ямар нэгэн томоохон арга хэмжээ авахгүй бол ирэх зуунд бол хүн төрөлхтөн сүрж магадгүй гэсэн эрдэмтийн бол судалгаа байдаг. За эрдэмтийн тооцоосноор тээврийн хэрэгсэл болон томоохон одоо цахилгаан станцуудаас үүсэх нүүрс хүчлийн давхар эсвэл карбон диоксид агаар тарснаар за дэлхийн 80 гаруй төрлийн амьтан өөрийн нутгаас бол дөрвөн гарч байгаа. За ингээд дэлхийн цаг агаарт бол карбон диоксид икснээр дэлхийн цаг агаарт 2-6 градус зэрэг нэмэгдэнэ гэж ингээд тооцолдог. За өнгөрсөн 30 жилийн явцаас үзэхэд нарны төвчл ихсэж дулаар хүчтэй явагдсны хүний үйл ажиллагаатай бол нэг толботой гэж ингэж үздэг юм а. За одоо ч гэсэн цаг агаарын өөрчлөлтөөс үүдэн олон амьтад өөрийн нутгаас дөрвөн гарч байгаа экологийн тэнцвэрт байдал алдагдаж эхлээд байгаа. За экологийн аюулгүй байдал гэж юу хэлдэг вэ гэх юм бол энэ нь байгаль цаг уурын болон байгалийн нөөцийг зохистой ашиглах, хамгаалах энэ бодлогын алдагдснаас болоод хүний амьдрах орчин эдийн засгийн дүүсэх сөрөг нөлөөллөөс сэргийлэх нөхцөл хангасан байдлыг хэлдэг. Тэгэхээр бидний амьдарч байгаа дэлхийн орчин хийгээд энэ бүгдийг одоо зохистой ашиглах талын асуудлууд хүмүүний өөрийн гарт байгаа гэсэн утгатай үг юм а. Тийм учраас байгалийн экологийн аюулгүй байдал гэдэг бол хүний өөрийн үйл ажиллагаанаас ихээхэн хамаарах юм зүйл байна. За энд би төвдийн өндөрлөг нутгийн байдлын талаар цовчхон дурдъя. За төвдөд бол усны асуудал бол тулийн одоо гайгүй гэвч төвдийн өндөрлөг нь бол 3-4 туйл гэж хэлдэг. Дэлхийн одоо хамгийн их том мөсний одоо агуулмжийг бол хадгалгаж байгаа ийм газрын тийм учраас олон одоо Азийн гол мөрөө төвдийн өндөрлөгөөс ус авдаг. За төвдийн уур амьсгалан ч гэсэн Аз тавиар дайрын борооны одоо үйл явдлын хин гин үүсгдэг юм байна. За Хятадын сийн газраас бол усан томоохон цахилгаан станцуудыг барих. За мөн одоо үнийг барихын тулд тэнд оршин сууж байгаа хүмүүсийг бол өөр газар нүүлгэн шилжүүлэх. За усыг бол бүр савлаад хөдөлдөх. За өөр нэгэн одоо асуудал нь бол стратегийн хувьд төвдийн уснаас ундаалдаг доод одоо бил хэсэгт оршиж байгаа улс орнуудад тэгж гисэн одоо нөлөөлнө гэсэн ийм хэд хэдэн зүйлийг Хятадын сийн газраас бол ярьдаг байна. За төвдийн домоохон гол мөрнүүдэд том далангууд барьж байгаа юм байна. Мөн шин замууд барьж байгаа юм байна. Далан барьснаас болоод орон нутгийн эко систем алдагддаг. За газрын ихэнх тугаар тарэлэн гүйсгдэг энэ лаг шавар тэргүүдээ ийм чиглэлд орчин гэсэн алдагддаг юм байна. За мөн одоо энэ томоохон инженерийн төслүүдийг хэрэгжүүлснээр бол Хятад өөрсдийн одоо иргэдийн иргэн сууршил бол 300 сая гаруй иргэдэд жихийн тулд төвдийн усыг ашиглана гэсэн ийм төлөвлөгөө бол байдаг юм байна. За уул уурхайн хувьд бол төвдөд хар тоглоо цайр молибдийн литиниум уран зэрэг их баялаг ихтэй. Хятадын сийн газрыг эзэмшдэг уул уурхайн компаниуд төвдөд зис алт мөнгө зэрэг бол олборлох үйл ажиллагаа бол маш эрчимтэй явуулж байгаа юм байна. Хятад бол дэлхийн зис үйлдвэрлэгч бол хамгийн томоохон орн гэж үздэг. Мөн дэлхийн бол алтны бол хоёр дахь том хэрэглэгч. За дэлхийн алтны зөвлөл бол Хятад 10 жилийн дотор бол алтны хэрэглээ бол хоёр дахин нэмэгдэнэ гэж ингэж бас таамагласан. За төвд зис алтны нөөцийн бараг 1.80 доллар юм үнэтэй гэж төвдөд байгаа. Алт зисний бол маш их хэн одоо үнэтэй зүйлсийг хадгалж яддаг юм байна. За бензин тосны хувьд бол мөн төвдийн өндөрлөг газарт газрын тос байгалийн хийг бол нөөцтэй хурц судлах зорилгоор 7 км том цоонд өрөмдөд байгаа юм байна. За Хятадын үндэсний газрын тосны корпорац уг сав газрыг бол тосны нөөцийг бол 10 тэрбум тонн бол тос байна. Газрын тос байна гэж ингэж үздэг. Иймэрхүү нөхцөл байдлуудад бий болсон. За цаг агарын хувьд бол уул уурхай бий болох, далан байрлах, шин зам үүсэх, аж үйлдвэрийн төслүүдийг хэрэгжүүлснээр төвдийн мөсөн голыг хурдан хайлгад хүргэж байгаа. Эдгээр нь бол дэлхийн дулаард бас нөлөөлж байгаа юм байна. За энэ талаа дэлхийн далаа багш өөрийнхөө айлдвар та дурддаг. За төвдөл өмнө бол тав толгодтой зэрлэг амьтан шуудыг бол
алддаггүй ийм одоо шашны зантай зан үйл уламжлалтай байсан. За эдгээр уламжлал байхгүй болж байна. Одоогор бол төвдийн өөрсдийн хүмүүс ч гэсэн бодлогогүй хүмүүс амттай алддаг өрөнг материалын зүйлсийн төлөө бол элдв янзын одоо байгууллагатай үйлдвэрлэлийг хийж эхэлж байна гэдэг санаа зовн бол айддаг юм а. Энэ бүхнээс зогсоох нь бол өөртөө болон бусдын төлөө өнөөгийн болон ирээдүйн амьдралын төлөө хийх ажил юм а. Зөвхөн төвд хүмүүсийн одоо асуудал биш э. Энэ бол өөрөө байгаль орчны хамгаалалт тухай бол асуудал юм а. Энэ зөвхөн ядтай эсрэг үзэж байгаа зүйл биш. Байгалийн одоо тэнцвэртэй байдлыг хамгаалахын тулд төвдийн өндөрлөгт байгаа хүмүүсэн гол горь хоолос болгоодыг бол хамгаалах байгуулагч нар хамгаалах бас чухал хэрэгтэй зүйл юм гэж ингэж айддаг. За төвд хүмүүсийн амьдрах соёлын талаар ч гэсэн багш олонтой дурддаг. Төвдүүдийн одоо хөрөлийн байга орчны талаарх мэдрэмж нь хөвчлэн бол шашинд бол дээрээ суурилсан байдаг. За эдгээр нь зөвхөн буддийн шашнаас бус бүх төвдийн амьдралын хэв бус юм а гэж төвдүүдийн өөрсдийн амьдралын хэв маягаас үүдсэн байгаль хамгаалалт ёсцан шил ч гэсэн байдаг юм гэж. За эдгээр нь бол Япон болон Тайландд байдаг буддист улсуудаас бол их өөр хараг юм а. Тэдний соёл хандлага бол манайхтай бол адил биш гэж ингэж хэлдэг. За бидний өөрмөц орчин бидэнд хүчтэй нөлөөлсөн юм. Бид хүн ам ихтэй жижиг арал дээр амьдэрдэггүй. Түүгээс хараад бид өргөн удам газар нутгийн цөөн хүн амтай хол одоо хөршүүдийнхөө төлөө санаа зовдоггүй ийм амьдралын одоо хөвшөлтэй байсан. За гэсэн одоо бол өөр бий болж байна. Бид бусад хүмүүсийн талаар санаа зовох шаардлагатай болж байна гэж ингэж үздэг. За нийгэм хийгээд олон хүмүүсийн одоо бас дарамт дараалагдаж байгаа мэт бол мэдрэмжийг бол бид төвдүүд бол огт мэдэрч байгаагүй юм а гэж ингэж хэлсэн байна. За шашин шүтлэгүүгээр итгэл үнэмшил бас соёлын мөн чанар хэрэгжүүлэх боломжтой юм гэж тиймшээ зөвхөн эдгээр нь шашин шүтлэгээр одоо хязгаарлагдаж байгаа зүйл бишээ. Манай төвдийн соёл нь хэдийгээр бол бүддийн соёл мөн боловч юм бүддийн гүн ухаан боловч бүгдийг нь бүддийн гүнээс бас авсан зүйл бишээ. Хүмүүс бидний шашин шүтлэгийн зорилго бол аль нэгтэйгээс өөрмөц хариуг л үгүйж ирэлхийлж байдгаа шашны зорилго бол бас шинэ арга гарцыг ирэлхийлж байдаг ийм зүйл юм. За бидний өрөөлөн буга орчин бол харин тайлбаршгүй гайхамшигтай одоо орчин байдаг гэдгийг бол бид үргэлж мартаж байгаа шүү гэж тэрхэн гээд далаа багш маань бас одоо альддаг аа. За Монгол орны талаар би төвчгэн бол хэлий. Манай Монгол орн бол экологийн өөрчлөлт хийгээд усны хомсдолтой тав бол байгаа. Гол мөрний жилийн дундаж урсын 60 гаруй хувь нь бол гадагшаа урсдаг. За хязгаарлалт мөн нөөцтэй. За бас дэлхийн дулаар бол манай Монгол орнд нөлөөлж байгаа ийм байдалтай байгаа юм. За говийн томоохон нуур бол хадгийн цагаан нуур, орог нуур, таазын нуур зэрэг улаан нуур гихцчээ тийм олон уснууд бол 1996 оноос сэргэж үгүй болчихсон юм байна. Монголчуудын усны хэрэглээний 90 орчим хувь нь зөвхөн газрын доорх усаар л хангадаг. Тэгэхээр гүний ус гэдэг нь бол экологийн болохоор газаргууд ирэх уснаасаа илүү одоо эмзэг нөхөн сэргэдэх цаг хугацаанууд хэдэн 10 жил бүр хэдэн 100 жилээр ч одоо урт удаан хугацааны дараа сэргэдэг ийм эмзэг одоо экологийн нөхцөл байдалд ордог юм байна. Гүнд байгаа ус гэдэг бол тэжээлийн одоо экосистем нь хөөр байдаг юм а гэж ингэж хэлсэн байна. Тийм учраас нөхөн сэргэдэх нь бол ховор. За Улаанбаатар хот дотор уурсдаг туулын гол байна. За энэ туул гол бол хамгийн их одоо нэвтаршил ихтэй хүн амын 5% нь төвлөрсөн ийм суурин газрын дундуур уурсдаг. За их усүрийн хүчин чадлын нэг хоногоор тооцох юм бол 151 мянган шоо хоногийн нөөцтэй одоо нэг хоногт л тэм хэмжээний 151 мянган шоо метр усыг л одоо хэрэглэгдэхэд зохицуулагдсан байх нь гэтэл 2010 онд 200 мянга зорж байгаагаар тооцогдсон байх нь. Тэгэхээр бидний хэрэглээ бол бүр хит хий одоо нөөцөөс авсан юм усыг л хэрэглэгдэх юм хэмжээнд очисон байна. За бас тэ хаврын цагт бол буулгаан маань тасардаг. За барилга байгууламж барих зорилгоор элдв янзын одоо хайргыг бол хэдэн зуун тонноор нь бол зөөдөг. За тэг дэлхийн цэр усаар гахахдаг хөвсгөл нуур бол манад байдаг. Тэгэхээр хөвсгөл нуурнд 40 гаруй машин техник бол живсэн, нефт центрчсэн машин хүртэл живсэн ийм зүйл байдаг. Тэг үнийг бол цэвэршүүлдэггүй. За хөвсгөлийн усны одоо цэвэршилт нь бол 500 жилд нэг удаа бүхэл бүтэн усаа цэвэршүүлдэг эко тэм энцэг тогтцтой нуур болохыг үлдэнд тогтоосон юм байна. За дэлхийн доллартай холбоотойгоор Монгол орны бас мөнгө цас цэвдийн хайлтууд эрсэмсэн гэдэг мэдээлэл байна. Үүнтэй холбоотойгоор ус нуурын түвшин гэхдээ нэмэгдсэн гэж тэр ус нуур манай нууруудын хатуур гэдэг бол хамгийн өндөр удаа газар тоштой нуурууд. Тэгэхээр цэвдийг одоо хайлж яана гэдэг чинь нуурын түвшин нэмэгдсээр мэддэг байх л дээ. За газрын хувьд бол Монгол
Тийм бол 78% нь бол тодорхой зэрэглэлээр төлжлт явагдсан. Ерөнхийдөө дөрөв төлөлт өртсөн гэж ингэж үздэг. Байхын за модны хувьд бол өсөлт их удаан хөсөрсөн нөөцөөр ядмаг гэж ингэж үздэг. За тэгээд ургаа модны Монгол орны нийт 112 мянган квадрат га ургаа нөөцийн 87% нь 50-200 жилийн настай байгаа нь ойн төмөр хөнөөлт шавжид өртөх эрсдлийг нэмэгдүүлж эдийн засгийн үр шиг боруулж байна гэж ингэж үздсэн байна. За тэгээд Монгол орны бол нийт 17.7% нь төмөр идэгдсэн гэж ингэж гарч байна. 46% нь бол 0.54 өтгөрлөлтөй байгаа нь ядан нөөцтэй байгааг харуулж байна. За энэ дээр бол бурхан багшийн сургаалын талаар бол далаа багшаас олонтой айлдаг мод дарга нь бол маш их буянтай сайн үйл юм аа. Бурхан багш гэсэн одоо модны доор бол төрсөн одоо ёс журмын сайдар загсан лам гургууд бол модыг одоо хэрхэн ачлах бай гэдэг талаарч гэсэн гарсан байдгийн гэж ингэж бол багш айлддаг. За тэгээд мөн одоо дотор бол олон янзын одоо бурхад хийгээ тэнгэр нар уулын тэнгэр усууд оршдог гэх зэргээр бол байгаль хамгааллын одоо аргыг бол номон дотор олон дотсон байдаг бол багш айлддаг. За Монгол улсын бэлчээр хийгээ дуур амьсгалын хувьд бол нийт бэлчээрийн 76% нь талхлагдсан гэж ингэж үздэг юм байна. За тэг сүүлийн 75 жилд газрын гадар орчмын агаарын одоо жилийн дундж хэм нь 2.2% нэмэгдсэн. Жилд ор хор тунцсан хэмжээ бол 7% бол булсан гэж ингэж үздэг байна. За хөлөмжийн хий карбон дайоксид бол бас Монголд бол бас нэг их юм үйлдвэрлэгддэг. 2015 он гэхэд бол барилгын салбарт 864 гигабайт эрчим хүч зарцуулсан. За 494 сая тонн карбон дайоксид хөлөмжийн хийг бол ялгарулсан гэж үздэг. За ингээд цааш үргэлжлээд байх юм бол 2020 он гэхэд барилгын салбар болвол 545 сая тонн карбон дайоксид үүтүүлэн. За 2030 онд бол 11.163 гигабайт эрчим хүч үүлдүүлэх шаардлагатай болж ирнэ. Тэгтээгээ зэрэг 666 сая тонн карбон дайоксид буюу хөлөмжийн хийг ялгарулах ийм амлалтаа байгаа юм а гэж энэ бол одоо энэ хөлөмжийн хийний бол ортой нөлөө бол бид шүү дээ. За малчтын амжиргаа их дөрөдсөн. За булаг цөөрөм ширгсэн урамлалтай хомсдор малын хитүүш хатуу ширэн одоо өвлийн цагт бол мал идэх усгүй болоод ингээд одоо олон газруудаар хотор нуул хийгээд ингээд явдаг болсон. За тарга тэвэрэг авч чадахгүй болж байна. Зэрлэг амьтад бол бас чөлөөтэй өрчлөөтэй гүндлэнгууд явж чадахгүй болсон зэрэг бэлчээрийн ачаалал нь бол хэтэрхий их нэмэгдэлт үүсгэсэн юм байгаа юм байна. За цэвэр усны хомсдолтой бүсийн тоонд бол Монгол орон бол зүүсөрө багтдаг. За тэгээд ингээд Монгол төв тойрны нөхцөл байдал юм байна. Дэлхийн хувьд бол бас л одоо асуудал нь бол бүр ихээр байгаа тодорхой. За байгалийн далайн эргийн хавирууд Бангладеш, Хятад, Вьетнам зэрэг ном 2030 он гэхэд бол далайн түвш 16 см дээшлэнэ гэж ингэж тооцоолт юм байна. Харин 2070 оны үед 50 см нэмэгдэх шинжилгээ хааны таамаглал бол бидний сэтгэлийг төгшөөж байна гэсэн ийм мэдээлэл байна. Энэ сүүлийн 10 жилийн байдлаар их цаг агаарын хүчтэй үзэгдлийн улмаас дэлхийн эдийн засагт 400 гаруй тэрбум ам долларын хөрөнгө очиход байна гэж байгалаас үтж байгаа. За дэлхийн тэр яриа цэвэр усны одоо нөөцийн хомсдолд орж эхэлнэ гэсэн судалгаа байдаг. Тодорхой бол 2025 он гэдэг 1.8 тэрбум хүн усны хомсдолтой бус амьдрах нь тодорхой болж байна гэж. За далайн аюулгүй байдлын хангалт бол олон янзын арга зам байдаг. Дээрхингийн далай багшийн альдад байгаа энэ арга бол байгаль орчны хайрлан хамгаалах уламжлал зам зажлыг бас сэргийх хэрэгтэй. Үүнийг бол бүх нийтэд хийгээд төрийн болон олон нийтийн одоо бодлогын хэмжээнд тавихыг бол багш санд болгодог. За далай багшийн айлхтаа бол томоохон шашны үзэл бодлоос илүү олон хүний ухаалаг үйлдэл, нийтлэг үйл ажиллагаа, хувь хүний ёс суртахуунлаг байдал нөлөө үзүүлнэ гэж бас багш айлддаг. За бүтэн шинд олон хүмүүсийн хувьд хандлага нь бол бас далай багшийн сургаалыг тагах нь бол зүйтэй байдаг. Ягаад гэвэл зэрэг бурхан шашинтай Монгол төвд Непал одоо Химлан зүрийн улсууд бид бол багшийнхаа сургаалыг бас их сонсдог. Бурхны нам сургаалаар биелүүлдэг. Тийм учраас дэрхийн багшийн айлдвар бол усад улс орнуудаас одоо Монгол төвд Химлан язгуурын улсуудын байгаль хамгаалах хад бол чухал нөлөө үзүүлнэ гэж ингэж үзэж байгаа юм аа. За хувь хүний хувьд
хүрээлэн босныг үл тоомсолтоос үүдэлтэй бэрхшээл байдаг гэж бидний хувьд хувь нэмрээ оруулах хүчтэй сануулга юм аа гэж. Тэгэхээр хувь хүнээс усны дэг хамаар нь мэдээж нэг хүний үйлдэл чухал болоо үзүүлэхгүй боловч олон сая хүмүүсийн үйл ажиллагаа бол томоохон одоо өрмөл үзүүлнэ гэдгийг бол данааш байна альддаг. За энэ бол ажи үйлдвэр өндөр хөгжсөн орнуудад амьдарч байгаа хүмүүс бас амьдралын хэм маяг өөрчлөлт талаар бол бодох хэрэгтэй болсон. Нэгсэнд нь хэрэглээгийн одоо танах хэрэгтэй юм аа гэсэн ийм зүйлсийг бол багш альддаг юм аа. За энэ бол автор ёс зүйн асуудал бол гэхээс илүү ухаалаг ойлгох асуудал юм гэж ингэж багш хэлдэг. За зарим одоо чинээлэг хүмүүс бол амьдралын хэм маяга бол ингэж их үрлэгэн одоо маш их зүйлсийг хэрэглээгийн өндөр байхаа бол бас танах хэрэгтэй юм аа. За байгаль оршин тэрээ нөхцөл болшгүй одоо зүйл учир нь хэм бол бидний аз жаргал гэдэг бол багсан шүү дээ гэж баян одоо улс орнууд бол бас энэ талаар илүү их үйлдэл хийх хэрэгтэй. Өдөр тутам нэмэгдэж байгаа энэ амьдралын хэрэгцээ гэдэг чинь бол бидэнд хожим учрах энэ байгалийн одоо байгамшгаас бол дэндүү их хүртгийг бол төлөх болно шүү дээ гэж ингэж хэлсэн байдаг. За байгаль орчныг хамгаалах тал дээр далай өвчнүүд их практик алхмуудыг бол их хийхийг бол шаарддаг. За мод тарих бол буянтай зүйл, жимсийг бол тарих нь олон амьтны хоолдог. За тэг өөрөө ч гэсэн хоол идэх туршлыг нэмдүүлдэг гэдэг их зэрэг багш бол бүр нэг бүшлийн детальчлан бол айлт юм а. Цэцэг бол маш чухал ариун одоо гэгээлэлүүд бэлгэдэг юм. Бяцлаж байгаа бурхтыг одоо цэцэн дээр бяцлах. За тэг мандал өргөтөөжсөн газар дэлхийг хүчээр одоо ариусган цэцэгсээр сүрчиж байгаагаар за бяцлагын бурхтаа цэцэг өргөснөөр гэд бойноо хураах муухгаас арилах зэрэгтэй ийм үйл үйлс бүхэн бол буддист хүмүүс хийдэг юм аа. Тэгэхээр буддийн номынхон зан үйлийг хийнэ гэдэг чинь өөрөө цаанаа бол байгаль хамгааллынхаа үйл үйлдэлийн дотор нь тэрдлийн ойлголт дотор бий болдог. За үйл үйлдэлээ байгалыг хамгаалах тэр зан үйлийг бол өөр хөвттэй орчин тойрондоо бол түгэж байдаг юм аа гэж үнийг бол багш маань ихэнх олонтаа альддаг. Тийм учраас юм хийдүүд бол гаднаа мод тарих хэрэгтэй. За энэ дэг албан байгууллага бүгдээрээ бол одоо нийгмээрээ бол модыг бол тарих хэрэгтэй гэдгийг бол багш гадаадад за ингээд байгаль хамгааллын талаар олон ихтэй сургуулиудад альдж байгаа айлтруудаа бол байнгын одоо альддаг энэ бас нэгэн одоо айлтртай багш бол байгаль орчин санаа тавих бол шашинлэг зүйл бол биш юм аа. Бид нар байгалыг бол өрөвдөж хайрлах гэхээс илүүтэйгээр зур ухаалаг имиксистэй байхад анхаарах хэрэгтэй гэж хэлэх юм бол бид өөрсдийнхөө байшингийнхаа төлөө санаа зовдаг. Энэ бол байшин өрөвдөж хайрлаж байгаа хэрэг биш. Тэгэхээр имиксистэй аюулгүй байдлах тухай ухаалаг даалгах юм. Тийм учраас бидний энэ орон байшин болж байгаа мэт дэлхий гэдэг бол түүнийг өрөвдөж хайрлах гэсэн илүүтэйгээр түүнд амьдарч байгаа үр хүүхдүүд тэгээд одоо нөхөршүүд өөрсдийнхөө одоо орчин буй сав ертөнцийн болол зөв зэгцтэй хэрэглэх тухай ойлгочих юм болно. Энэ бол өрөвдөн хайлах энерги гүйцэтгэлээс илүү ухаалаг одоо эмэгцэгцтэй байдлын төлөө тавих халамж юм а гэж ингэж бол багш хэлдэг. За өнөөдөр хүн төрлөختөн манай гараас хэгийн хамааралтай мөн гаригийн ирээдүйч маш их хамааралтай болохыг бид ойлгож байна гэж ингэж багш бүр гаригийн одоо ирээдүйн тухай бол багш зөвнөн альцсан байна. За их дэлхийн маань бидний янз бүрийн одоо буруу үйл юм төвчсээр үүдийг хүрсэн. Одоо хүн төрлөختөн хэрэглээ хүн ам техник технологи бүгдийг хийгээ бидний оршихуй дэлхий чимээгүй хүлэн авсаар ирсэн. Тэр одоо олон талаараа хөөгтүүд нь ухаантай байгаа ч гэж хэлж байна гэж ингэж багш бол альцсан байна. Бидний үйл ажиллагаа бол хязгаарлах хэрэгтэй шүү гэдэг баг одоо сануулж ээ гэж. Ийм далаа багш нь альцсан байна. Ингээд багш маань бол өөрөө дэлхийн одоо хүн төрлөختөн бол бас байгаль орчныг одоо сайхнаар хамгаалаад энэ гамшигаас урдсан сэргийлэх бол боломж байгаа гэж. Учир нь ягаад гэж энтэйгээс багш ингэж альцсан байл та. Аз уулууд ёс суртахууны сахлагууд эрүүл амьдрал орчныг баталгаажуулах хэрэгсэл болохын ач холбогдлыг улам бүр олон хүмүүс өшөөж байна гэж. Ийм учраас гамшигаас урдсан сэргийлэх боломжтой гэж би харж байна. Саяхны хүртэл олон хүмүүс гариг дээрх хүний үйл ажиллагааны үр нүдний талаар бага боддог байсан. Гэсэн хэдий ч одоогоос хүмүүс маш ихээр анхаарч байна. Иргэд за тэгээд community улс төрийн намууд хүртэл байна гэж. Тиймээс бидний амьсгал зүй агаар ус олон сая янз бүрийн амьдралын хэм маягийн тэтгдэг ой далай цаг уурын систем зохицуулдаг цаг уурын хэм маяг энэ бүгдийн талаарх зовнил
бол үндэсний хэлээр зараас даван гарч байгаа нь ихтгэл найдварын их усэр болдог гэж. Тэр хүмүүс өөрийнхөө хэрэглээд үдээ биш, өөрийнхөө одоо улс орны хэрэглээд үдээ биш, бүр хэлээр зараас даваад энэ одоо байгалийн бүрэн бүтэн байдал гэдэг чинь бол маш чухал юм а гэдэг. Энийн одоо аюулгүй байдлын төлөө санаа зовинол нь хэл хязгаараас даван гарч байгаагаараа би итгэл найдварын одоо их усүрийг бий болгож байна гэж ингэ далаа хөшөө альцсан байна. Энийн бид баян хүчрэхийг ядуу сул дорой альчжсэн хамаагүй гэр улс орон бүхний асуудал арга хэмжээ авах хуу байхыг зөвшөөрч чадахгүй гэсэн юм а гэж тэр хүн бүр өөнд анхаарал хандуулах хэрэг болжээ гэж ингэж багш альцсан байна. Ингээд одоо багшийн альцсан дагуу бид өөрсдийн улс орон хийгээ дэлхийн одоо амар амгалантай байдлын төлөө багшийн дөрвөн одоо альтж байгаа энэ үүргийн нэг болох байгаль орчныг одоо цэвэр цэмцгээр байгуулах цэвэр ус хийгээ дэлхийн одоо бүрэн бүтэн байдлын төлөө хүн бүр өөрсдөө ухамсартайгаар үйл үйлдэлээ бол хийг санаа зовнох за өөрсдийн өдөр тутмын практик үйл ажиллагаа байна. Дээрэч гисэн одоо мод тарих цэцэг тарих зэрэгээр бол усыг зэрэг хэрэглэх, хэрэглээгээ багасгах зэрэг олон зүйлс та харах хэрэгтэй болж байна. Thank you. За, дэргийн гинт нь далайн өвшийн одоо ажил үргийг дотор нь дөрөв хуваадаг. За, энийг бол дэргийн гинт нь далайн өвш альдахтаа миний өөртөө хүлээсэн дөрвөн үүрэг гэж тодорхойлдог юм аа. За, энэ дөрвөн үүргийн яваа гэхлээр нэгдүгээрт нь хүн төрөлхтний үнэт зүйл нэгдмэл нэг хүн төрөлхтөн гэсэн одоо ийм ойлголт байгаа. За, яг энэ дээргийн гинт нь далайн өвш энэ дээр одоо юун дээр нь одоо анхаарч ажилддаг ба гэхлээр хүн төрөлхтөн бүгдээрээ ахын дүүс мэт юм аа. А ягаад гэхлээр одоо бүгд хоорондоо уялдаа холбоотой, бүгд хоорондоо харилцан хамааралтай амьдарч байгаа. За, нөгөө талаасаа шашин шүтлэг, арьс өнгөний ялгаа, гүнд сүхсаа, уулс орны ялгаа эдгээр одоо ялгаанууд бол бүгд одоо хүн төрөлхтний хоёр дахь төвшний ялгаа юм. Хүмүүс үндсэн одоо чанартаа, үг чанартаа бүгд одоо адилхан юм аа. Сэтгэл хөдлөл болон одоо бие махбод сэтгэл хөдлөл бүхий л талаасаа одоо адилхан гэж үздэг. За, мөн одоо хүн төрөлхтөн бүгдээрээ одоо нийгмийн амьтад гэдэг маань бол нэг нэгнээсээ одоо хамааралтай байдаг. Тийм учраас нэгдэж хоорондоо нэгдэж одоо нэг ойлголтоор нэг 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 ахын дүүс мэт гэж ингэж харж ингэж одоо байж чадах юм бол аз жаргалтай сайхан амар тайван одоо дэлхийн дэлхий дээр одоо амар тайван сайхан амьдрах боломжтой гэж үздэг. Тийм учраас одоо энэ дээр бол маш их анхаарал хандуулж ажилдаг. Дэлхий дээр маш олон одоо асуудлууд үүсэж байгаа. Эдгээр одоо олон асуудлууд ихэнх нь бид ба тэд гэж одоо хуваагдсны улмаас одоо үүсэж байгаа гэж альтдаг. За, яагаад одоо бид ба тэд гэж одоо хуваагддаг вэ гэхлээр одоо төрөөжин хэлсэн одоо хоёр дахь төвшний ялгаанд хит их анхаарал хандуулсны улмаас одоо бид ба тэд гэж одоо талцсан хуваагдж, за, ингээд талцсан хуваагдсны улмаас ян зэнзэн одоо асуул үүсэж эхэлдэг. Өнөөдөр дэлхий дээр одоо явагдж байгаа маш олон одоо асуудлуудын ихэнхийг хүн төрөлхтөн өөртөө бий болгосон юм аа. За, яагаад ийм юм олон асуудлуудыг бий болгосон бэ гэхээр сая хэлсэнчлэн одоо бид тэд гэж одоо хуваагдсны улмаас ийм олон асуудлууд үүссэн юм аа. Ингээ яагаад талцах болсон юм бэ гэхээр одоо яагаад хуваагдж талцах болсон юм бэ гэхээр одоо бусдын жижиг ялгаанд хэд их анхаарал хандуулсны улмаас өөрийгөө бусдаас дүгэлж үзсэний улмаас одоо ийм юм олон асуудлууд үүссэн юм аа. Тийм учраас энийг арилгахын тулд хүн төрөлхтөн бүгдээрээ нэгдмэл бүгд адилхан бие махбод болон оюун санаа сэтгэл хөдлөл бүхий л талаасаа яг адилхан юм а гэдгийг оголлож тайлбарладаг хүн дээр анхаарал хандуулж дэлхийн хаан ч очсон ямар ч хүмүүстэй уулзсан одоо үүнийг чухалчлан одоо захиж явдаг юм а. За, хоёр дахь үүргэн дээргийн гээд далайн өвшийн хоёр дахь үүргэн юу вэ гэхээр шашин хоорондын одоо ив нэгдлийг одоо хөгжүүлэх ийм үүргийг одоо өөртөө хүлээн ажиллаж байгаа. 1970-аад оны дундуур дээргийн гинт далайн өвш анх одоо Бихар, Индикийн Бихар мужид
одоо бодгоё хотод очих үедээ хиндүүгийн нэгэн сүмд одоо орж хүндэтгэл үзүүлсэн. Тэр цагаас хойш бол одоо хаанч очсон одоо очсон газар нутгийнхаа одоо шашин шүтлэгт маш их хүндэтгэлтэй ханддаг одоо тэндхийн өөр өөрсдийн одоо шашны одоо мөргөл сүмд одоо сүм дугуунд нь орж одоо хүндэтгэл үзүүлдэг ийм одоо уламжил тогтсон. За яагаад одоо энийг ингэж их чухалчилдаг вэ гэхээр өнөөдөр дэлхий дээр маш олон одоо асуудлууд үүсч байна. Одоо шашны нэрийн өмнөөс маш их зөрчилдөөн үүсэж байгаа. Тэр битгийл шашны нэрийн өмнөөс одоо аллаг үлдэж байгаа нь бол үнэхээр одоо байж боломгүй зүйл юм. Санаанд багтчихгүй одоо аимшигтай зүйл юм а гэж ингэж альтдаг. Яагаад ийм байдаг? Яагаад ингэж альтж байна вэ гэхээр шашин болгон бүгдээрээ энэр нэхүүлсэх, бусдыг энэрж хайрлах, ёс урт хуунтай байх, сэтгэл ханамжтай байх, төсвөр төвчээртэй байх, бусдыг өөчлөлдөг байх эдгээр бүгдийг бол бүгд адилхан номлодог. Бүгд адилхан сургадаг. Үзэл онлын хувьд бол шашин болгон өөр өөр үзэл онолтой боловчийг эдгээр одоо энэр нэхүүлсэхүй талаас нь бол бүгд адилхан нэг номлодог. Тухайн шашны нь ийм зүйлийг номлодог байсаар атал тэрхүү шашны тэр шашны нэрийн өмнөөс одоо бусдтай зөрчилдөж, бусдын одоо эрх ашгийг зөрчиж, бусдыг зовоож, тэр битгээл бусдын аминд одоо хүрэх явдал гарч байгаа нь бол үнэхээр харамсалтай юм аа гэж альтдаг. Ингээд шашин болгон одоо энэ нэг үсхэн одоо сургаал номлолыг бусдад энэрч хайрлах тухай номлодог учраас сургадаг учраас шашин болгон одоо сургаал номлолоороо бол адилхан байна. Тийм учраас бүгдээрээ нэг зүйлийг одоо номлож байгаа хоорондоо нэг зүйлийг номлож байгаа учраас хоорондоо эвтэй найртай нэгдэж одоо нэгдэж хамтран орших боломжтой гэж үздэг. За энэ дээр бол одоо энэ дээр хингийн далаа багш энтхийн жишээг одоо маш их авдаг. Энтхийгт бол одоогоос 3000-аад жилийн өмнөөс эхлээд одоо маш олон шашин энтхийгт одоо зэрэгцэн оршиж ирсэн. Өнөөдрийг хүртэл одоо энтхийгт энэ олон шашин бол одоо зэрэгцэн оршиж байгаа. За энэ хугацаанд бол одоо шашны зөрчилдөөн бол гараагүй. Тэр битгийл энтхийн одоо үндсэн хуульд ч гэсэн одоо секулер гэдэг ойлголтыг оруулсан байгаа. За яагаад энэ секулер гэдэг ойлголтыг оруулсан юм бэ гэхээр энэ секулер гэдэг энэ үг бол одоо шашин болгонд хүндэтгэлтэй хандах утга гэсэн утгатай ийм үг би ийм үг юм. Тэр битгий л одоо шашин шүтлэггүй хүнд ч гэсэндээ одоо тухайн хүнд таарсан ёс урт хүн одоо ёс урт хууны чиг баримжаа ёс урт хууныг одоо дагаж мөрдөх ийм олон зүйлүүд заалтуудыг одоо оруулсан байгаа. Тэгэхээр бол энэ тэгт бүх шашинтай одоо адил тэнцүү ханддаг. Дээрээс нь одоо шашин шүтлэггүй хүмүүс ч гэсэн одоо хүмүүсийн одоо дагаж мөрдөх ёс урт хууны одоо энэ чиг баримжааг бол одоо за үндсэн хуулиараа зааж өгсөн одоо ийм шашин юм. Тийм учраас энэ тэгт шашин болгон одоо өөр хорндоо эвтэй найртай оршиж байгаа. Эвтэй найртай зэрэгцэн одоо амьдэрч байгаа гэдгийг бол жишээ татдаг. За тэгээд дэргийнгийн далаа хөвч бол энэ шашин шүтлэгийн шашин хоорондын одоо ив нэгдэл дээр бол анхаарал хандуулж маш олон одоо хилцүүлэг зохион байгуулсан, маш олон шашны одоо уулзалтуудад оролцож байсан, голлох одоо голлож, оройлж одоо шашныудыг урайлж одоо явж байгаа. За тэгээд мөн одоо сүүлийн үед бол одоо энэ муслимийн шашинтнарын хоорондын одоо зөрчилдөөн дээр маш их анхаарал хандуулж энэ дээр одоо бусад улс орнд одоо зөрчилдөж байгаа энэ муслимийн одоо уламжлал одоо муслимийн шашинтайх одоо өөр адил бус уламжлалуудыг одоо ив нэгдэлтэй болгох тал дээр бол энтхийн муслимийн шашинтнуудыг бас их урайлж байгаа. За өөрөж гэсэндээ одоо энтхийн муслимийн шашинтай удаа дараалан одоо уулзаж ярилцсанч санал бодлоо солилцдог одоо ийм үйл ажиллагааг бол байнга зохион байгуулж байгаа. За гуравдугаарт нь бол одоо төвд хүн өөрөө төвд хүн учраас одоо төвдийн соёл хэл соёлыг одоо хадгалах мөн одоо төвдийн байгаль хүрээлэн буй байгаль орчныг хамгаалах одоо байгаль экологийн тал дээр анхаарал хандуулан ажилдаг. За нэгдүгээрт нь бол одоо төвд хүн төвдийн хэл соёлыг бол хадгалах тал дээр их анхаарал хандуулж байгаа. Яагаад гэвэл одоо өнөөдөр дэлхий дээр байгаа бүддийн одоо философийн бүддийн гүн ухааны тэр нарийн ойлголтуудыг хамгийн нарийн одоо илэрхийлж тайлбарлаж чадж байгаа хэл бол төвд хэл гэж үздэг. Яагаад гэхээр төвд хэл бол одоо маш ихт одоо 7-р зууны үед
анх одоо үүсэж бий болсон. Тэр үеэс эхлээд олон ном сургаалыг одоо төвдгэлэнд интгээлээс төвдгэлэнд орчуулсан. Энэ ингэх үедээ бол одоо академик хэлийг одоо тусад нь нэр том яллуудыг бол шинээр гаргаж ирж ингэж одоо орчуулсан. Ингэж орчуулахдаа энтгийн бандтай төвдгэл лоцоо нар бол хамтарч энийг орчуулсан учраас одоо маш алдаа мадаггүй үг тус бүр нь одоо нарийн утгыг илэрхийлж байгаа одоо чанартай сайн орчуулга болсон гэж үздэг. Тийм учраас одоо энэ өнөөгийн одоо дэлхийд дахинд энэ эртний энтгийн ялангуяа налаандагийн уламжил бол маш чухал байна. Энэ одоо налаандагийн одоо үзэл онол философийн философик бол одоо нарийн сайн тодорхойлж байгаа хэлийг бид нэ одоо хадгалж үлдэх хэрэгтэй гэж үздэг. За ингээд төвдийн одоо хэл соёлдор бол ангиж анхаарал хандуулдаг. За хоёрдугаарт нь бол төвдийн байгаль экологийн тал дээр анхаарал хандуулж байгаа. Мөн одоо дэлхийн төв дан ганцхан төвд биш одоо дэлхийн байгаль экологи дээр бол маш их анхаарал хандуулж одоо анхаарал хандуулдаг. За төвдийн байгаль бол одоо маш өндөрлөгт байдаг. Өндөрлөгт байдаг учраас одоо төвдийн өндөрлөгт бие одоо байгаль бол их эмзэг, хөрс нь бол эмзэг гэж үздэг. За мөн одоо нөгөө талаасаа төвдийн өндөрлөгөөс урсж байгаа томоохон гол мөрөнгөөс бол Азийн тэрбум гаруй хүмүүс ундаалдаг гэж одоо үздэж байгаа. Маш олон одоо гол мөрөн бол төвдийн өндөрлөгөөс ихтэй байдаг. Төвдийн байгаль экологийн одоо байгаль экологийн тэнцвэрт байдал алдагдах юм бол үүнээс ундаалдаг маш олон одоо хүмүүс ундны усгүй болоход ийм аюултай. Тийм учраас төвдийн байгаль экологиг бол эколог дээр анхаарал хандуулах хэрэгтэй. Нэг одоо төвдийн байгаль экологийн одоо тэнцвэрт байдал нэг алдагдах юм бол энийг хэрэгтэй буцаа сэргийхэд бол маш хэцүү гэж үздэг. За үүний дараагаар бол дэлхийн нийтийн одоо байгальд маш их анхаарал хандуулж байгаа. Үүний нэг нь бол одоо энэ дэлхийн дулаар юм. Дэлхийн дулаар бол маш ихчтэй одоо явагдаж байгаа. Удахгүй одоо нэг 100 жилийн дараа 100 200 жилийн дараа бол одоо дэлхий дээр ундны усны гажигдал үүснэ. Одоо маш их одоо аюул нүүрлэнэ гэж одоо үзэж байгаа. За тийм учраас одооноос эхлээд бид бүхэн одоо энэ дэлхийн одоо байгалийн одоо байгаль экологийн тэнцвэрт байдлыг хадгалах тал дээр анхаарал хандуулах хэрэгтэй. Ялангуяа одоо аюултай энэ дэлхийн дулаарл гэх мэт ийм зүйлүүд дээр бол анх одооноос эхэлж анхаарал хандуулах хэрэгтэй гэж одоо байнга захиж байгаа. За дөрөвдүгürt нь бол одоо энэ эртний энтгийн мэдлэгийг өнөөгийн дэлхийд дахинд буцаан одоо сэргээх гэсэн ийм одоо үүрэг байгаа. За энэ одоо би бол одоо энэ дөрөвдөх үүргийг одоо голлож тайлбарлана. За дэргийнгийн 70 багшийн одоо ажил үйл хэрэгүүд бол бүгдээрээ маш их одоо алсыг харсан, маш их өргөн хүрээг одоо хамарсан ийм одоо ажлууд их одоо анхаарал хандуулж байгаа. Ийм ажлууд дээр анхаарал хандуулдаг дан ганцхан одоо төвдгөн гэдэг талаасаа төвдийн шашин, бурхны шашин гэж одоо зөвхөн одоо ийм хязгаарлагдмал зүйл дээр анхаарал хандуулдаггүй. Дэлхийн нийтэд одоо хүн төрөлхтний хүрээнд дэлхийн нийтийн одоо хүрээнд ингэж одоо анхаарлаа хандуулж ажилладаг. Тийм учраас түүний одоо сонсон сэтсэн ажил үйлс бол бүгд одоо маш одоо алсыг харсан өргөн цар хүрээтэй явагддаг ийм ажлууд байдаг. Түүний нэг нь бол одоо энэ эртний энтгийн мэдлэгийг өнөөгийн дэлхийд дахин буцаан сэргээх одоо ийм ажил байгаа. За энэ ягаад их чухал юм бэ гэхэлэр одоогоос 3000 жилийн өмнөөс их одоо бий болсон энтгийн эртний уламжлал ахимса буюу хүч үл хэрэглэх, каруна буюу энэр нэгүүлсгийн одоо соёл уламжил энэ хоёрыг бол одоо дэргийнгийн талаа багш байнга альтж байгаа. Ер нь бол одоо дэлхий дээр хүчирхийлэл одоо маш их явагдаж байна. За хүчирхийллийг одоо арилгахын тулд бид нэр одоо энэр нэгүүлсгийн одоо энэ үзэл онолыг одоо бид нэр мэдж энэр нэгүүлсгийн талаар бид нар сайн мэдлэгтэй байх хэрэгтэй гэж одоо альтдаг. За эдгээр одоо уламж соёл уламжлууд бол бүгд одоо маш эртнээс одоо бий болсон. За тэгээд энэ соёл уламжлалыг дагаж мөрдснөрөө бол маш их ач тусаа өгсөн. Одоо ач тусаа өгсөн юм аа. За ингээд энэ хүч үл хэрэглэх эндрэн нэгүүлсхийн одоо энэ уламжлалыг дэлгэрүүлэхэд хамгийн одоо онцгой орч хамгийн одоо
онцгой үед одоо зүйл болсон бол налаандагийн уламжлал юм. Налаандагийн уламжлалд эртний Индикийн одоо налаандагийн уламжлал энэ уламжлал бол одоо эндрэн нэгүүлсэхүй бусдыг одоо энерж хайрлах, ёс суртахуунтай байх, сөрөг сэтгэл хөдлөлөөр хэрхэн даван туулах бүхий л одоо арга замыг маш нарийн одоо боловсруулж гаргаж ирсэн олон мянган жилийн хугацаанд энэ одоо уламжлалыг дагаж мөрдөж тэгээд түүний үр дүнд одоо амар амгалан амссан, амар амгалантайгаар одоо аз жаргалтайгаар сайхан өндөрсөн асар олон хүмүүс гарсан. За тэгээд энэ налаандагийн одоо дэрхэнгийн талаа хөвч бол налаандагийн энэ уламжлалыг өнөөгийн одоо орчин цагт бол одоо зайлшгүй дэлгэрүүлэх хэрэгтэй байна. Энэ бол зөвхөн одоо бурхны шашин төм биш, бүр дэлхийн нийтийн хэмжээнд, хүн төрөлхтний хэмжээнд энэ одоо соёл уламжлалыг бол дэлгэрүүлэх хэрэгтэй гэж үзэж байна. Яагаад тэгэхээр өнөөгийн одоо дэлхий дээр одоо амьдарч байгаа хүмүүс маш их сөрөг сэтгэл хөдлөлт татдаг болсон. Сөрөг сэтгэл хөдлөлөө таньдаггүй, түүнийг одоо хэрхэн яаж арилгах арга замаа мэдэхгүй явж байгаа. Үүнийг мэдэхгүй улмаас маш олон одоо асуудал үүсэж байгаа. За тэгээд эдгээр бүгдийг арилгахын тулд одоо эртний Индикийн ялангуяа одоо эртний Индикийн налаандагийн уламжлалыг бид одоо дэлгэрүүлэх хэрэгтэй. За энэ налаандагийн уламжлалыг бол шашны одоо номлолтлаасаа биш. Академик төвшөнд одоо үүнийг дэлгэрүүлэх хэрэгтэй, академик төвшөнд судлах хэрэгтэй гэж одоо байнга хэлж захиж байгаа. За өөрөө бол одоо үүнийг үлгэр жишээ болгож налаандагийн одоо энэ мэдлэг боловс өөрөө бол ерөөсөө налаандагийн мэдлэг боловсрлыг эзэмшсэн ийм хүн. За тэгээд одоо 70-аад оны сүүлээс 1970-аад оны сүүлээс эхлэн одоо орчин үеийн шинжлэх ухааны эрдэмтдтэй хилцэж ярилцаж уулзалт маш олон удаагийн уулзалтыг зохион байгуулсан одоо сүүлийн 40 жил бол тасралтгүй одоо энэ шинжлэх ухааны эрдэмтдтэй уулзаж ярилцаж ирсэн юм аа. За тэгээд одоо дэргэнгийн далаа хөгш бол энэ налаандаа уламжлалыг бол дотор нь одоо гурав хувааж байгаа. Шинжлэх ухааны хэсэг, философийн хэсэг, шашны хэсэг гэж ингэж гурав хувааж байгаа. За энэ налаандагийн уламжлал дотроос шашны номлын хэсэг нь бол зөвхөн одоо буддистуудад хамааралтай, бурхны шинтэн нарт бол хамааралтай. Харин философийн болон шинжлэх ухааны энэ хэсгүүд нь бол одоо нийт хүн төрлөختөнд ач тустай ийм зүйл байна гэж одоо альтж байгаа. За ерөнхийдөө бол далайн өгшийн одоо онцолж одоо альддаг зүйл нь юу гэхээр хүн төрөлхтөн биеийн эрүүл мэндэдээ маш их анхаарал хандуулдаг. Одоо жишээлбэл биеийн одоо энэ хоолыг гэдэг юм бол биеийн энд нь сайн, энийг гэдэг юм бол энд нь сайн гэдээ маш их юм их зүйл мэддэг. Биеийн эрүүл мэндэд дээр анхаарал их хандуулдаг. Гэвч одоо сэтгэлийн эрүүл мэндэд дээр анхаарал хандуулахгүй орхиод байна гэж одоо энийг байнга альтж байгаа. За сэтгэлийн эрүүл мэндэд дээр анхаарал хандуулахын тулд бид нар сэтгэл гэж юу вэ? Сэтгэлийг одоо хэрхэн яаж зөв тал руу хөгжүүлэх вэ? Сөрөг сэтгэл хөдлөлийг хэрхэн яаж арилгах вэ гэсэн энэ мэдлэг боловсрол маш чухал юм аа. За барууны шинжлэх ухаан одоо орчин үеийн шинжлэх ухаан бол сэтгэл судлал тал дээр буддийн одоо налаандагийн уламжлалтаа харьцуулах юм бол дөнгөж одоо ихэн дээрээ дөнгөж одоо эхлээд явж байгаа гэж үздэг. Ягаад гэвэл одоо 20-р зууны сүүл 21-р одоо зууны ихэнх үеийн хүртэл бол одоо шинжлэх ухааны эрдэмтэд хүний сэтгэлийг ураг тархитай холбож тайлбарладаг байсан. Ингээд бол одоо сэтгэлийг бүрэн гүйцэд таньдаггүй байсан учраас энэ сэтгэл төрөө бол төдийлөн анхаарал хандуулдаггүй, үүн дээр төдийлөн шинж судалгаа шинжилгээ явуулдаггүй байсан учраас энэ талын одоо судалгаа дүн шинжилгээ бол одоо маш бага байна. Харин одоо эртний налаандагийн уламжил бол энэ одоо сэтгэлийг засах, сэтгэлийн эрүүл мэндийг, сэтгэлийн эрүүл мэндэд анхаарал хандуулах энэ одоо маш эртний уламжлалтай юм аа. Тийм учраас энийг бид нэр одоо анхаарал хандуулах хэрэгтэй гэж альтж байгаа. За тэгээд одоо олон сүлийн одоо шинжлэх ухааны эрдэмтдтэй ярилцсны одоо ярилцаж одоо шинжлэх эрдэмтдийн хурал зохион байгуулсны үр дүнд бол одоо маш олон талын одоо ашигтай үр дүн гарсан гэж өөрөө одоо үздэг. Шинжлэх ухааны эрдэмтдүүд бол одоо сэтгэл судлалын тал дээр маш их мэдлэгтэй болсон. Мөн одоо буддийн бурхны шашинтан, бурхны шашны лам хуургууд одоо энэ буддийн гүн ухааны үүдүүд судалдаг эрдэмтэн лам нар орчин үеийн шинжлэх ухааны талаар ойлголттой болсон гэж үздэж байгаа. За тэгээд одоо шинжлэх ухааны одоо эрдэмтдүүд бол төвдийн одоо томоохон татсан хийдүүд одоо сургалтын судалгааны лаборатори байгуулсан, мөн одоо
хөдөнгөө ухааны ялангуяа одоо чойрын нөмөд үүссэн одоо лам хоо эрдэмтэн лам хоргууд барууны орнуудад очиж одоо энэ орчин үеийн одоо шинжлэх ухаанд одоо суралцж байгаа. За ингээд орчин үед бол одоо энэ сэтгэл эртний одоо энтгээс одоо энтгэхт бий болсон энэ сөрөг сэтгэл хөдлөлийг даван дуулах сэтгэлийг амгалан тайван байлгах дотоод сэтгэлийн амгалан тайван байдлаа хадгалах тал дээр одоо маш олон янзын одоо үйл ажиллагаа явуулж байгаа. Түүний нэг нь бол одоо дээрхэн гээд Далайн хөгшийн одоо өөрийн одоо ажлын албанаас эрхлэн гаргасан одоо цуврал номууд байгаа. Энэ бол одоо саяхан шинжлэх ухааны эртний энтикийн одоо бүддийн сонгодог одоо зохиолууд гэж нэг ном гаргасан. Энэ бол одоо шинжлэх ухааны ном гарсан саяхан одоо дүнгийн саяхан нээлттэй хийсэн философийн номнууд номд гарсан байгаа. За энэ одоо шинжлэх ухааны номыг бол одоо монгол хэл дээр орчуулсан төвд хэлнээс нь орчуулсан манай одоо Гантумур лам бол төвд хэлнээс нь орчуулсан мөн одоо манай Дэлэ удаг цангаас англи хэл дээрээс нь одоо орчуулж байгаа. Энийг бол бид нэр хоёр янзын одоо ийм уламжил хоёр янзын одоо орчуулгаар одоо явуулж байгаа. Мон одоо утгахгүй бид нэр одоо юм философийн одоо номлууд энэ бол гаргаж одоо монгол хэл дээр орчуулах одоо юм төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. За мөн одоо энэ дэлхийн гинтэн далайн хөшийн одоо энэ дөрөв дэх үүргийн хүрээнд бид бүхэн энэ эртний эдгийн ялангуяа одоо эртний эдгийн Налантагийн их эрдэмтдийн одоо ном зохиолуудыг монгол хэлэнд одоо орчуулах одоо орчин үеийн судалгааны эргэлтэнд оруулах одоо зорилготойгоор ажиллаж байгаа. Энэ ажлыг бол дэргийн гинтэн далайн багш маш их одоо чухалчилж айлцсан. Монголчууд бол одоо эртний Налантагийн уламжлалтаа эртний Налантагийн одоо уламжлалтаа учраас Налантагийн сэтгэлгээ үзэл онол энэ бүхэн бол монголчуудад байгаа суур байгаа. Энэ суурин дээр одоо дөрвөлөөд та бүхэн энэ одоо эртний энтгийн Налантагийн эрдэмтдийн одоо энэ ном зохиолуудыг одоо өөрсдийн одоо хэлэндээ орчуулж судалгааны эргэлтэнд оруулах хэрэгтэй гэж одоо ингэж айлцсан. За энэ нь юу гэсэн үг гэхээр ер нь бол төвд Монгол хятад хэл хятад гурав бол гуруула одоо Ганжуур Данжуурын 300 гаруй бот номыг монгол хэлэндээ бол өөр өөртний хэлэнд орчуулсан. За монголчууд ч гэсэн дүмэн ялгаагүй одоо орчуулсан юм аа. За тийм учраас энэ гурын одоо энэ Ганжуур Данжуурын 300 гаруй бот номыг өөртний хэл дээр орчуулсан учраас энэ гурван орныг номд гурван орн гэж одоо нэрлэдэг. Номд гурван орн гэж одоо алдэрсэн. За хэдийгээр одоо ингээд олон жилийн өмнө олон зуун жилийн өмнө одоо Ганжуур Данжуурын монгол хэлэнд орчуулсан боловч энэ нь бол орчин үеийн монголчуудын одоо судалгааны эргэлтэнд одоо сайн төдөөлөм орж өгөхгүй байна. Тийм учраас бид бүхэн бүгдээрээ одоо манай Дэлэ удаг цангаас голлоод одоо энэ ажлыг Налаанда цуврал гэсэн одоо ийм төслийг эхлүүлсэн байгаа. Энэ эрдэмтэн лам нар бол одоо энэ дээр ажиллаж байгаа. Орчуулж мөн одоо уламжилт монгол орчуулгатай нь одоо харьцуулж за өнөөгийн одоо монголчуудын одоо судалгааны эргэлтэнд одоо оруулах талаас нь анхаарал хандуулж мөн одоо үүнтэйгээ зэрэгцүүлээд төвд монгол, англ, санскрит гэсэн одоо ийм нэр томьёоны одоо тол бичгийг гэсэн одоо бид нар давхар хийгээд явж байгаа. За тэгээд эдгээр одоо бүгдүүд ийм одоо ажлууд бол бүгд одоо дээрхийн нэгэнд нь далайн хөшийн одоо санаачилж, бусдыг урайлж, зөвлөж, за зарим тохиолдолд бол одоо бусдыг одоо хүчилж одоо энэ зайлшгүй шаардлагатай байна гэдэг одоо нэлээдгүй хүчилж одоо ингэж альдж байгаа. За энэ төслүүд бол маш олон одоо хил дээр одоо маш олон орнд бол зэрэг одоо эхэлсэн. Оросод одоо Налаанда зуврал гэдэг төсөл бол эхэлсэн. Мөн одоо хятад хил дээр ч гэсэн одоо маш олон номнууд одоо орчуулагдж байгаа. Энэ өөр бусад улс орнуудад бол одоо эдгээр ном зохиолуудыг одоо өөр өөртний хэл дээр орчуулах ажил эхлээд ингээд явж байгаа. За тэгээд дэргийн гээдэн далайн хөшийн одоо энэ дөрөв дэх үүргийг бид нэр Монгол төмөнд олон одоо ойлгомжтой болохын тулд энэ номнуудыг зохион орчуулад одоо судалгааны эргэлтэнд оруулаад тэгээд мөн одоо эдгээр номуудтай холбоотой эрдэм шилжилгээний одоо ажлуудыг зохион байгуулахар одоо ингээд төлөвлөж байгаа. За ингээд анхаарал тавьж та бүхэн одоо анхаарал тавь сонссонд баярлаа. Дэргийн эдний далайн хөшийн одоо үйл хэрэг дөрвөн үйл хэргийг бол дэлхийд дахин таниулах ажил одоо
нэгэн зэрэг явагдчих аа. За тэгээд та бүхэн дэргэнгээд далай багшийн одоо энэ дөрвөн үргийг нарийн сайн одоо ойлгож мэдхийг хүсвэл дэргэнгээд далай багшийн одоо албан ёсны захин хуудас mnc.dalailama.com гэсэн одоо энэ вебсайтаас мэдэх боломжтой юм шүү. За та бүхэнд баярлалаа.